За, сайн мэцхан үзэгчтэй. Монгол Монголоо хайрлын нэвтрүүлэг эхэлж байна. Дэлхийн ертөнц одоо эрчтэй хөгжиж байгаа үед одоо монголчууд, цог монголчууд учраа болж яаж хөгжих гэдэг чухал асуудал байна. Тэгээд эдийн засгийг эрчимжүүлэхэд юу саад болж байна гэдэг сэдвээр бид нар ярилцах гэж байгаа. Ингээд манай одоо офс студид ягаад гэвэл энэ чинь нөгөө телевиз студид өөр шүү дээ. Манайх болдгоор ажлынхаа өрөөнд ингээд нэвтрүүлгээ явуулдаг. Тэгээд энэ төрөлцөн эрсээр хэмж очтоо бол танилцуулъя. Гэхдээ та бүхэн өөрсдөө танилцуулъя яваарай гэж бодож байна. Надаас ихч. Амарбаатар Барс группийн тэргүүн худалдаа ажуултрын танхимын тэргүүлэгч гэж байна. Эдийн нэмдурч, хууль чимгүүлэгч, эдийн засагч. За би иргэн цог гэж өөрийгөө хэлий. Эсвэл хэлсэн бол улсын хөлөндөө дарах. Цогт гэрэл Монгол үндэсний ардчилсан намын дарга. За баярлалаа. Сэдв бол яг эдийн засгийг эрчимжүүлэхэд юу саад болж ирэх жоохон ерөнхий нэр байж магадгүй. Гэтэ энэ бол ярих хэрэгтэй асуудал тийм үү? Бид нар одоо ингээ сайхан амьдрах хүсэл эрмэлзэл байна. Хүмүүс бол амьдралын төв тэмцэж байна гэхдээ энд одоо улс төрийн эдийн засгийн хууль эрх зүйн олон нөлөөлөл оршиж байгаа учраас бас хүндрэл байна гэдэг дээр бол хүмүүс бас бохимддаг тийм ээ? Санаа зовдөг ийм нөхцөл байдалд байгаа. Тэгээд амрууц танаас эхлэх үү? За тийм. Яг зөвхөн бидний монголчууд бол ажил хийгээл байгаа. Зүгээр малчинчдэр багш ажилчид гээд бизнес эрхлэгч байдаг хүн ажил хийгээл. Гэхдээ өрөнд ороод. Монгол улс бол хязгааргүй их баялагтай л гэж яриад байгаа. Асар их малтай. Тэгээд нэг Орос эдтийнхэн дунд байдаг болоод ирэхээр далаад гарцсан ч хэрэг байхгүй. Бага нүүрсээ нэг 100 км яваад өгчих ийм боломжтой. Тэгсэн чинь бид нар заавал тойрч 5000 км явж нүүрсөх асуудлыг босгож ирж яриад байдаг. Монгол хүн их ухаантай л да. Тэгээд хэтэрхий ухаантай загнаад. Гэхдээ ажил хийгээд өрөнд оруулаад. Олон юм тийм. Тэр нь хамгийн ойлгомжтой. Тэгээд одоо нөгөө инх хоёр дараа нэг Оростой өр тэглээд бид нар чинь нэг өргөө нэг гайхалтай байсан үе бий л дээ. Өргөө байсан үе бий. Сэтгүүлзэн үе тийм ээ. Тэгсэн чинь тэрнээс хойш нэг 10 эдхэн жил болж амжаагүй байтал монголчууд бүх нийтээрээ дааж давшгүй өрөнд орчвол байна л да. Тэгэхээр чинь яагаад өрөнд ороод байгаа гэдэг юмыг бид олж хармаар байгаа байхгүй. Энийг эмийг л задламаар байгаа. Энийг эдийн засаг гэж юу юм бэ? Одоо эдийн засгийн эрчимжүүлэлийг сайн хэлчихлээ шүү. Эдийн засаг гэдэг чинь яг энэ өдөр тутмын амьдралын ахуй амьдралыг л одоо эдээр засгах гэсэн үг шүү дээ. Эдээр засах. Тэгээ эдээр засна гэхээр тэр энэ бид нар чинь юу гэдэг бараа таваарын харилцаанд байдаг байлаа. Хон цайгаараа юм хүмүүс солидөг байсан бол өнөө цаг үед бол бүх юмны энэ харилцаан дотор мөнгө гэдэг нэг юм ингэж орж ирж байна. Тэгэхээр эдийн засгийн хэрэглэнд ороод эдийн засгийн хэрэглэн солилцооны гол хэрэгсэл нь мөнгө. Тэгэхээр аль ч үндэстэнд хамгийн чухал юм үндэсний мөнгө нэмдэг. Тэгээ тэр нь өөрөө үнцэнтэй байх юм бол тухайн улс хөгжөөд идэг. Нөгөөх нь үнцнийг алдчих юм бол хөгжихөө болж идэг. Би зүгээр жишээ болгоод одоо өнөөдрийн энэ дэлхийд бидний хэрэглээд байгаа доллар чинь 1930 он гэхэд 30 оны 5 центтэй тэнцэнэ гэж 30 оны тий. Гэтэл бид нар 90 онд чинь манай Монгол төгрөг чинь 3.10 хэд байлуу доллар байлаа шүү дээ. За 3 төгрөг хэдэн мөнгө одоо энгийн 3 төгрөг 1 төгрөгтэй тэнцдэг байсан 4 тий. За 4 орчимтэй. За тэгвэл өнөөдөр хэд болоод ирэхээр 1 доллар одоо өөрөөр 2500 төгрөг 1 доллартай тэнцэн ихээр Монгол Америк хоёрын энэ нөгөө үндснийх нь мөнгөний тэмдэгтийн үнцийн ийм болтол унчаад байна. Тэгээ энэний учрыг олохгүй унаалаа, өр нэмэгдээл, валютын зээл аваалаа, улмал нэмэгдээд байна. Тэгэхээр энэ одоо гол энэ мөнгөнийхөө утга учрыг олохгүй ерөөсөө болохгүй. Тэгэхээр яг хоо энэ асуудал руу бид нар дэлгэрэнгүй манай зочид бас ярих байх. За гол юм юу болоод байна гэхээр сая бас яриад өнгөрлөө өөрийн чинь асуултанд ихэнд байж исэн. Яагаад энэ улсаараа хөгжихгүй вэ гэхээр хийж байгаа улсуудын энэ баялаг хөгжихгүй байгаа, үйлдвэрлэл хөгжихгүй, ажлын байр нэмэгдэхгүй байгаа. Энэ бүгдийн цаана дахиад нэг мөнгөний ч асуудал. Мөнгө гэл ирэхээр яхахгүй зээл, хүү, ханш гэдэг ийм руу орж. Бүр глобал юм ирвэл яг энэ үнцэн үйлдэл холбоотой энэ төргээ садраа хийж. Тэгээ практик юм бол яг үнэндээ бол өнөөдөр зээлийн эргүүлгэнд орцсон.
Дээрээс нь энэ мөнгөнийхөө үн инфляц ханш энэнийхээ учрыг олж чадахгүй мөнгөтэй үнэт зүйлийг залж чадахгүй зүйлийг авч явахад улс төрийн бодлого чухал байх гэж бодож байна. Бид нар нөгөө төрөө одоо ард түмэн сонгодог. Сонгосон хүмүүс энэ дээр ажилтдаг. Мэдээж бүгд муу санааг багт. Гэхдээ яагаад энэ хөнгө үнцэнүүд ч яагаад Монгол төрийн хөнгө үнгүүд үлч юм гэж та юм бодож байна. Тэгэхээр яг ер нь эдийн засаг гэж юу гэж асуулаа шүү дээ. Тэгэхээр эдийн засаг ч одоо ахуйгаа авч явна гэсэн үг. Эдгээр ахуйгаа авч амьдралыг авч явна. Харахаар бол айл гэрийн эзэн гэрээ авч явах. Одоо Оросоор хаа экономик гэж юу гэж домастрийн гэж ярьж байна. Үүссэн төвхтэй гэж ярьж байна л. Тэгэхээр хүн ахуйгаа авч явах бол эдийн засаг авч явах бол ийм асуудлыг иргэд нь хэлж байгаамаа гэж. Мэдээж ирэх өнөөдөр ухаанд 27 жилийн дараа ингээ харах юм бол тогтолцоо өөрчлөлтөд дараа харах юм бол бид улс төрийн бодлого эдийн засгаа боомлж байгаа тодорхой болж байгаа. Тийм ээ? Улс төрийн эдийн засгаа боомлж байгаа. Бодлого нь эдийн засгаа боомлж байгаа. Ингээ их нарийн аавд эсэхүүл яг явж сая хэлдэг л ерөөсөө мөнгөн дээр тусаж байгаа. Өөрөлд хүнд цус байх нь шүү. Хүн цусгүй л явахгүй. Цусны их багт тухайн асуудал ярина тийм. Тэгэхээр энийг тойрч ярих нь зүйтэй болов би сая бодлоо л доо. Хочтой юм хэлээ. Энэ бол эдийн засаг гэдэг үгийг бол германаас орчуулах юм бол экономи гэдэг бол экономи гэсэн. Экономи гэдэг бол эдийн засаг гэсэн үг бас биш юм байна тийм. Тэр бол хэмнэх гэсэн үг байхгүй. Тэгэхээр хэмнэх агуулгаараа тийм. Агуулгаараа. Тийм. Тэгэхээр чинь энэ хэмнэлтийн эдийн засаг. Одоо хэмнжээж хамгийн оновчлолтой аж ахуйгаа авч явахыг л хэлж байгаа байхгүй. Тийм байна. Тэрнээсээс Монгол шиг байхгүйгээ цацаж амьдрахыг энэ бол эдийн засаг биш байхгүй. Хэмнэлт бол боломж олгодог. Тий. Хэмнэлт бол өөрөө баялаг үү. Хэмнэлт бол одоо тэгэл хамгийн боломжтой боломжуудыг гаргаж өгдөг байхгүй. Тэрнээс 10 цаасаар хийж болох юмыг 1000 төгрөгөөр хийчээд би улс орныг аваад явж яана гэж үзэж болохгүй л байхгүй. Тэр энэ эцсийн утгаар бол өөрчлөлтийн асуудалтай юу толботой гэхээр зэрэг бид өнөөдөр эдийн засгийн авч тогтолцоо харах хэрэгтэй. 27 жил бид юу үндэсч юу ярьж яваа гэдэг. Тэгээ бид тухайн 90 онд одоо хуучин тогтолцооноор шинэ юм дөрөхтэй болвол Вашингтоны тогтолцоо гэж юмар л одоо орлоо гэл ингээл зах зээл дээр хамаг юм задгаа байдгийн. Үнэн чөлөөл валюта битгий хян бүх юм орсголгүй байдаг гэж ингэж ихсэн улс шүү. Өнөөдөр харахаар нөгөө мөнгөний бодлого чинтэй яаж явж яагаад бид ийм болчихгүй гэдэг тулж шүү. Үн цэн юу өнөөдөр үндсэндээ бол өргүү амтангүй өргүү аж ахуйн гэж Монгол өөрөө өөртөө ингэ сууж шүү. Одоо манай хуульч одоо ингэ та бол ном авчирсан байна. Маш олон улаан ягаан шагаар зурсан байна. Энэ ямар очирт. Та юун дээр зурч ингэ. За яг мэдээж энэ мундаг том эдийн засгч нар онлайн түвшинд өөрийн гэсэн бизнесээ хүрээлт авч явж байгаа ийм хүмүүсийн донд миний үг одоо ингэ зурцсан асуудал нь юу байна гэхээр мэдээж эдийн засгаараа гэхдээ энийг бол төрийн бодлогоороо болол хуульчид зохицуулж өгдөг. Энэ хууль эрх зүйчин өөрөө зөв зохицтой баялаг бүтээгчнэрээ шударгаар дэмжсэн зохицуулт нь ямар нэгэн хоёрдмол утгагүй ийм байхвал шудраг яс дэмжиж одоо түрүүний хэлжсэн эдийн засгч нь өөрөө тодорхой хэмжээний хуулийн хэм хэмжээгээр зохицуулагдаж явдаг. Иргэдэд боломж олгоно. Тийм. Нөгөө талаас түрүүн цогт гэрэл хийсэн энэ бол мөнгөний бодлого нь өөрөө яаж явагддаг вэ гэхээр бас нөө хуульчилсан байж байдаг. Зөвхөн төрөөсөө үйл шалтгаалт нь төрийн нэг хэлбэр чи өөрөө хууль тогтоомжоор хязгаарлалт энэ төв банкны тухай хууль буюу өнөөдөр яг энэ мөнгөний бодлогыг барьж явах ёстой зөв зохистой авч явж байдаг субъект ч өөрөө төв банк буюу Монгол банк. Монгол банк өнөөдөр зөв мөнгөний бодлого түрүүн хэлжсэн энэ хүмүүс маань тусгаар тогтнол гэдэг бол нэг хэлбэр бол өөрийн мөнгөнд тэмдэгттэй байх. Тэр нь үнцэнтэй байх. Тэр үнцэнтэй байх. Тэгээд тийм учраас одоо эдийн засаг хууль хоёр бол салшгүй холбоотой түрүүн цогцолж хэлсэн төрийн зохицуултын арга хуулиараа дамжиж байгаа. Монгол банк хүчтэй байх хэрэгтэй. Таны хувьд хүчтэй байж чадав. За ямар ч байсан таавал бизнес эрхлэгч. багтаа Монгол бол хязгааргүй боломжийн орн. Энэ бол гайхалтай. Бид бүхэнд бол эрх чөлөө байна уу гэж байна. Тэгэхээр бол одоо Монгол улс хөгжихгүй байгаа биш гэж би харлуулж чадахгүй. Тэр удаа яг өнөөдрийн байдлыг би хямралд орцсон байна гэж эдийн засаг маань хямарчаад байна ч гэж бас би үзэхгүй байгаа. Ягаад гэвэл энэ зүгээр л бид төөрцсөн л байхгүй. Хаашаа явж байгаагаа яаж очихооч мэдэхгүй төөрцсөн орн гэдэг бол юу ч хийгээд нэмэргүй ойлгомжтой шүү дээ. Бараг хөдөлгөөн болгоно нь өөрөө алдагдaltaй байчихж байгаа л ийм л газар байгаа байхгүй. Энийг бол
эдийн засгийн хямрал гэдэг юугаар тайлбарлаж болохгүй байхгүй. Зүгээр тусгаар тогтнолын хамгийн мөн чанар бол ерөөсөө тэр мөнгөний бодлого. Бид нар ингээд ийм айлгэр болж тоглож байгаа бол тийм л сонирхол нөхцөл байгаа байхгүй. Ягаад гэвэл төрч ёсоо алдчихад олон жил болсон. Өөрөө шийдвэр гаргадаггүй байгаа дандаа бусдын шийдвэрээр явж байсан. Оросоос өчнөө зөвлөлт холбоотлосоос өчнөө олон мөнгө авчиад тэргээр дандаа аж ахуйдад зарсан байхгүй. Тэгэд эдэж ухтаад зарцуулсан Монгол улсад. Зээл аван тэтгэврээ нэмж зээл аван цалингаал тавьж байсан л тийм л эдийн засагтай байсан орн шүү дээ. Эндээс нэг 90-ад оноос нэг өөрөө бие дагаа шийдэх гэсэн нөгөө ой санамжаа мартцсан. Ой санамжгүй болцсон ард юм. Яг шууд хэлгээд. Зүгээр инхээр олон улсуудын уур нь хурж магадгүй. Тэгээд бидэнд бол гадныхан тодорхой төвшөнд тодорхой ийм саналуудыг тулгасан. Одоо тэр цог дарга яриад байгаа тэр Вашингтоны тунхагаар ингээд бид нэр мөнгө хэвлэх хэрэг. Та миний асуултанд хариулахгүй. Монгол банк тууштай байж чадуу, мөнгө хангаж чадуу. За тэр бол одоо үнэхээр сүрлэлтэй зүгээр. Энийг л одоо бид нэр. Энэ бол сүрэл. Монгол банкны үндсэн зорилго нь төгрөгийн доктортой байдлыг хангах гэдэг ингээд бүр өөрийнхөө үүргэн дээр тэгээд заасан мөртлөө тэр төгрөгийг унгаалаа. Одоо тэр зол жаргал гэдэг нөхрийг бол авчираа дүүжлэх ёстой байхгүй. Ард түмний өмнө тэрийг бол яг гаргаж ирээд яг ямар алдаа гаргасан бэ гэдгийг тооцоод хариуцлага тооцох ёстой. Энийг хийдгүү. Тэр нөхөр энтэнд очиод гольф тоглоод явж идэг. Үндэснийхээ баялагийг үндэсний алдаа тавьсан хүнийг бүх юмыг будаа болгочоод бүх юмыг устгаж хайчаад бүгдийг нь устгаж хайчаад гэсэн байна. Тэр одоо та бол улс төрч хүн, намын дарах хүн. Тэгэхээр энэ одоо юу штэ яг үеийн үед Монгол банкны бодлого улс тороос хараад байсан бол та зөвшөөрөх үү? Ямар ном ялуу тэрэнд үйлчлэх байсан. Ерөөсөө Монгол банкны ерөнхийлөгчийг улсын хурлаас ерөнхийлөгчийн дэд ерөнхийлөгчийн дандаа улсын хурлаас томилдог. Улсын хурл олон хуваарьсан бодлого хэрэгжүүлдэг. Хүмүүсээ томилдог тийм ээ. Гэтэл төрийн мөнгө гэхээр бид нар энэ компаниуд тэр одоо худалдаа авалт гэдэг нэг төсөвтэй зууралдаад байна шүү дээ. Байгууллагууд, салбарын байгууллагууд зууралдаад. Гэтэл цаа талд нь тэрнээс чинь хэд дахин их одоо тэр байгаа Монголд байгаа нөөцөөрөө хөшүүрэг хийгээд хэд дахин их мөнгийг ирэх одоо захиран зарцуулах эрх бүхий нэг байгуулга гэдэг нь Монгол банк байхгүй. Тэгээд тэр нь ганцхан эзэнтэй. Бүр нэг хүнтэй. Монгол банкны талаар мэддэг улс төрчдөн цөөхөн хяндаг байгуулга нь маш хязгаарлагдана. Тэгээд олон 10 тэрбум одоо төгрөг валют ингээд бүх юмыг зөвхөн өөрийнхөө үзмжээ захиран зарцуулдаг. Тэнд хяналтын зөвлөл гэж байна, бодлогын зөвлөл гэж байна. Бодлогын зөвлөл гэдэг нь одоо дэлхийн нийтийн сонгодгоор байхгүйтэй адилхан. Бодлогын зөвлөгөөд би одоо Монгол банкны ерөнхийлөгч юм бол өөрийнхөө газрын дарга нарыг дороо тавьчаа, өөрийнхөө тушаалаар ажилд авсан хүмүүсээ тавьчаа тэгэл зөвхөн өөрийнхөө бодлоор шийд. Тэгэнгүүт одоо яаж юм гэхээр өнгөрсөн 12-оос 16 оны хооронд 1800 зөвхөн валютын арилжааны хэлцэл хийсэн. Зөвхөн тэндээсээ яасан гэж тэрбум долларын алдагдал оруулсан байж байгаа. Тэр алдагдлыг хэн үүрхүүхээр энэ алдагдлын горыг ард түмэн бизнес эрхлэгч түлээгээд байгаа. Валютын ханшийг 1300 хэд байсныг наваачаад 2400 хэд болгоод 1000 төгрөгөөр унгаа хийсэн. Миний асуулт бол юм байна. Монгол банк бол хараа тус байх ёстой, хүчтэй байх ёстой. Гэтэл улс төрийн намууд сэтгэлгээ хамааралтай байна гэж. Хамааралтай тэнд тий хараат бус байна гэдгийг манайд яаж хэрэгжүүлээд ийм нэхэр шүү. Энийг ерөөс хэн ч оролдож байхгүй. Бүх юм нь нууц зөвхөн тэнд одоо ингээд захиран зарцуулах ингэж хаагаад. Хараат бус гэдэг нь яг улс төрийн томилгооноос ийм хараат бус байдаг. Засгийн газрынхаа шууд одоо даалгаварт байдгүй байх гэсэн нэг л ийм л үг юм. Тэгээ тэрийг манайх ингээд монголчлохоор чинь арай л одоо юу гэдэг нэг туйлшруулна гэдэг шиг. Одоо зүгээр би нэмдэрч хуульчсан. Та бол одоо хуульч өмгөөлөгч юм. Монгол хууль байна. Зохицуулалт байна. Гэхдээ ямар улс төрийн ном яаснараа тэр хуулийг зөрчдөг бол та зөвшөөрөх үү? Энэ зөвхөн Монгол хүн дээр ч биш. За энэ дээр бол би өөр улс төрч хүн биш л дээ. Гэхдээ зарим нэгэн эмгэнэл гардаг юм аа. Энэ дээр яг би зарим нэгэн эмгэнэл гэдэг нь болохоор мэдээж яг
аль нэгэн улс төрийн хүчин гарч ирэхдээ мэдээж яг хоёр талтай шинжилэл хийдэг зарим нь болохгүйсэн зүйлийг бас одоо өнөөдрийн байдлаар бол эдээ бэрийн шахна гэж ярьдаг. Тийм нөхцлүүд байдаг. Жишээ нь урд түүхийг аваад үзэх юм бол Монгол Ардын нам байж хахад одоо энэ рецидивистууд буюу одоо гэмт хэрэгтнүүдийн бүлэглэлүүдийг дарж яасан ийм өвдөл баримтууд байдаг. Өнгөрсөн одоо энэ 12-оос 16 оны зүйлд бол ухралч вэ, алхалч вэ, хууль зүйн салбарт. Нэгдэх үндэслэл нь яагаад асуудал тавьсан бэ гэхээр Монгол банк өнөөдөр үндсэндээ төв банкны тухай хуулийг зөрчсөн. Өөрөөр хэлбэл энэ нэг нам улс төртэй холбоотой юм уу засаг төрөө одоо дэмжих бонд, санхүүжилт, одоо хөнгөлөлтөө зээл, тогт үнийн тогт туршилт гэдэг энд төв банк оролцох ёсгүй юм. Гэтэл өнөөдөр яг үндсэн өөрийнхөө улсын их хурлаас баталсан хуулиа зөрчөөд энийг хэтэрхий явуулснараа эхний тохиолдол өмнө байсан уу? Би энэ дээр бол юу хэлэх вэ гэхээр үн тогтворчулдаг хөтөлбөр эдрийг бол юу 12 оноос сонссон шүү дээ. Урд нь бол яг ийм зүйл бол төв банкны зүгээс гарч исэн тийм кейс юм уу эсвэл жишг бол байгаагүй. Засгийн газрын бондыг худалдаж авах арилжаалах юмнууд байсан. Цог дарга улс төрд олон зүйл болсон. Зөвхөн одоо Монгол хүн жишээлбэл одоо би бол амьдралдаа бас энийг мэдсэн хүн. Үндэсний радио хэлж байна. Энэ үндэснийх мөн үү? Энэ бол Ялсан намын радио телевиз гэж би одоо ойлгож байна. Би зүгээр тэнд олон жил ажилласан хүний хувьд харамсч хэлж байгаа байхгүй. Мэргэжлийн байгууллагыг улс төрч ирээд удирдлагыг өөрчилдөг. Би одоо өөрийнхөө ойрхон юм ярьж шít. Тэгээд тэнд бодлого явуулдаг. Даргын шийдвэрээр үйл ажиллагааг зохицуулдаг. Монгол угаас тийм болсон юм шүү. Ер нь зүгээр түрүү манай хууль чиллээ халиваа зүйл улс төрийн бодлогоор хуулиар явах хэрэгтэй. Хуулиар улс төрийн бодлого байхгүй нийгмийн харилцааг зохицуулдаг. Гэтэл хуулийн дээр заасан одоо юм биелүүлэхгүй шүү дээ. Түрүү хэллээ шүү дээ. Монгол банкны гол зорилгын нэг бол төгрөгийн ханшиг тогтвортой байлгана гэсэн. Тэгээ байлгаагүй л яах юм гэдэг асуудал гарч байгаа байхгүй. Тийм. Байлгаагүй хүнд ямар хариуцлага байх вэ? Энийг ямар хариуцлага хэлэх төрөөн дээр түрүү одоо бидний өнгөрсөн хугацаанд 4 жилийн хугацаанд төрийн ирэх барьж яхад ардын улсын хурлын бүрэлдэхүүний үед байсан Монгол банкны эрхлэгчийн тухай маш чухал асуудал хөндөж ярьлаа. Би бол 100% дэмжиж байгаа. Энэ хүний явуулсан бодлогын учрыг олох хэрэгтэй Монгол. Хууль дээдлэг газар юм л олох хэрэгтэй гэж бодож байгаа. Бид ухаан шударгаас эвслэгж байж хад 3-4 удаа албан ёсны асуудал тавиад шалгая, ярий гэд улсын их хурлын дарга чийжээр хамгаалаад хөдлөөгүй шүү дээ. Тэгэхээр энэ чинь явж Монголын ард түмний амьдралд тоглож байгаа хэрэг болж шүү. Тийм зөвхөн ард түмний амьдрал биш энэ чинь Монгол улсыг сүрүүлчихэж байгаа. Би ганц зүгээр хуулиа зөрчнө гэдэг бол хуулийг уусч яаж үгүй тэгэл яах юм тийм. Ийм л асуудал байна. Тэгэхээр зэрэг энэ улс орнуудын төв банкнуудын үүрэг ба шүү дээ. Ерөөсөө л үндэснийхээ мөнгөнд тэмдэгтийн тэр үн цэнийг хадгалах. Үнийг тогтвортой байлгах, ажил эрхлэлтийг зохицуулах, эдийн засгийг тогтвортой байлгах, ханшийг хадгалах тий хадгалах эсрэг бодлогоос хөл хамаарч. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар юу дүгнэх ёстой вэ? Монгол банк энэ Монгол төгрөгийн худалдаа авах чадварыг хадгалж чадав уу? Үн тогтвортой байлгаж чадав уу? Ингэж л дүн тавих ёстой. Хүний килограмм мах худалдаж авдаг байсан мөнгө нь шүү дээ. Өнөөдөр хагас килограммыг авдаг болчиход шүү. Тэгвэл тал нь хайдсан бэ гэдэг нь өөрөө төрийн болоод мөнгөний бодлогын одоо хэрэгжилтийг энэ одоо хэрвээ болчихлоо. Одоо би бол одоо танаас асууя. Та бол одоо бизнес эрхэлдэг. Танд бол ингээд олон янзын хүндрэлтэй асуудал байгааг ойлгож байна. Зүгээр товчоор хэлэхэд хууль яг нэг утгаар байж чадчихна шатахгүй байна. Янз янзын тайлбартай олон янзын одоо тайлбар байгаад ингээд зовдөг гэж би бас бид нар бол ингээд иргэний хууль руу орох хэрэгтэй байгаа юм л да. Иргэний хуулийг анх хийхдээ ямар ч байсан хаан сайдлын сан байна уу? Конрад Аденауэрын байна. Ямар ч байсан Германд энэ манад байхгүй, манад бүр огт ойлголтод байхгүй хуулийг нэлийн өндөр түвшинд оруулж ирсэн. Тэр хуулийн дээр яг мөнгөний талаар нэлийн тэм тодорхой их тодорхой зүйлүүдийг тавьсан байдгийг. Тэгээд энэ бол 217-д нь болоод ирэхэд төлбөр гүйцэтгэх мөнгөн тэмдэг. Мөнгөн төлбөрийн үүргийг Монгол улсын мөнгөн тэмдэгт Монгол төгрөгөөр гүйцэтгэнэ гэдэг. Хуулиар хориглоогүй бол талууд мөнгөн төлбөрийн үүргийг гадаадын мөнгөн тэмдэгтээр гүйцэтгэж болно гэдэг. Одоо миний ярих гээд байгаа энэ нэг хамгийн гол заалтал зүйл бол энэ 218 дугаар зүйл гэж байгаа. Төлбөр гүйцэтгэх мөнгөний ханш гэдэг. 218-ын 1-д төлбөр гүйцэтгэх хугацаа болохоос өмнө
мөнгөний ханш өссөн буурсан бол үүрэг үүсэх үеийн ханшаар тооцож төлбөрийг төлнө гэсэн. Эргэж үйлчлэх. Тийм. Ер нь одоо тэгээд ямар ч хэл байсан энийг бол нэлээд тийм их тодорхой заасан байдаг. Мөнгөний ханш өсч болох юм байна, буурч болох юм байна. Тэгвэл мөнгөний ханш өсгөөс өмнө яг өссөн одоо үүрэг үүсэх үеийн ханшаар тооцно. Үүрэг үүсэх үеийн ханшийг бол бас их тодорхойгоор зааж өгөх шаардлага байна л та. Яг л монголчуудыг ухаантай гэж хэлээд байна шүү дээ. Бүр ингээд задлаа тодлоо болгох чаддаг ийм тохиолдлууд байгаа. Тэгээд 218-ийн 2-д нь хуульд өөрөөр заагаагүй бол мөнгөн тэмдэгтийн төрөл өөрчлөгдсөн бол мөнгөн тэмдэгт өөрчлөгдсөн өдөр мөрдөж байсан ханшаар тооцох төлбөрийг төлнө гэсэн бас ийм заалт байна. Тухайлбал улсын дээд шүүхтэр энийг янз бүрийн байдлаар тайлбарладаг байхгүй. Одоо харин тэгээд энэ иргэний хуулийн ач холбогдлыг бол бид бас бүрэн дүүрэн харах хэрэгтэй. Янз бүр одоо хэдийн янзаар тайлбарлах вэ? Жишээлбэл саяын заалтыг. За энийг одоо супер хуульчаар тайлбарлах хэрэгтэй. Зүгээр иргэний хууль гэдэг утгаараа бол энэ маань өөрөө их хууль. Бүх хуулийн өөрийнх нь иргэний хуультай одоо үндсэн хууль бол эцэг хууль. Иргэний хууль бол их хууль. Тэгэхээр тэр их хууль буюу ээж хууль. Ээж хуультай бүх дараагийн салбарын хуулиуд энэ иргэний хуультай зохицож гарах хэрэгтэй байхгүй. Иргэний хуультай зохицож гараагүй хууль бол өөрөө хүчин төгөлдөр бус байх магадaltaй байхгүй. Энийг бол одоо ингээд цог одоо их чухал, маш чухал юм хөндөж байгаа. Тэр 218-1 бид нар ингээд нөгөө олон юм ярьж байгаа учраас хүмүүс анхаарахгүй юм байна. Яг жирийн бизнес хийж байгаа хүн, жирийн одоо бизнес эргэлж байгаа компаниудад юу бид нар бүгд зээлтэй шүү дээ. Тэгэхээр энэ 218-1 яагаад яриад байна гэхээр хүмүүс бүгд валютаар зээл авсан бай гэж боддог. За тийм. Тэгвэл валютаар зээл авсан бүх улсууд сүүлийн одоо 3-4 жил ийм зээлтэй байсан бүх улсууд үндсэндээ бүгд алдагдлаа. Яагаад тэгэхээр нөгөө ханшин зүгээр л 30-40%-аар унтсан байхгүй. Тэгэхээр хуулинд юу гэж заасан бэхээр 1217-д нь төлбөрийг үндэсний мөнгөнд тэмдэгт Монгол төгрөгөөр төлнө гэсэн байгаа. Гэхдээ 18-д нь одоо валюта гадаад валютаар төлж болно гэдэг 17-гийн нь 2-т ингээд заасан бол тэрийн зохицуулдаг юм Монгол банкны одоо энэ валютын зохицуултын тухай хууль гэж байдаг байхгүй. Энд бол одоо энийг тэр ханшийг унахгүй байх бүх үүргийг Монгол банк авдаг төлөвч байгаа. Тэгэхээр одоо энэ хохирсон бүх компаниуд энэ нөхцөл байдлыг өөрчлөгдсөн гэдэг. 220 иргэний хуулийн 220 байх тийм. Нөхцөл байдал анх гэрээ байгуулах үеийн үндсэн тэр нөхцөл байдлыг өөрчлөгдсөн бол энийг одоо гэрээндээ залруулга хийнэ, зохицуулалтаа хийнэ гэж. Тэгэхээр нөхцөл байдлыг өөрчлөгдсөн гэдэг чинь одоо валютын зохицуулалтын тухай хуулийн энэ 3-т байна л да. Валютын ханш биш 5 буюу түүнээс дээш хуваар хэлбэлцэх юм бол Монгол банкны ерөнхийлөгч Монгол банкны ерөнхийлөгч ерөнхий сайдтай зөвшөлдсөн гэдэг юм. Өөрөөр хэлбэл бид нөгөө инфляц өндөр байх юм бол их хурал дээр тодруулах хийдэг шүү дээ. Их хурал чинь дандаа юу яадаг төсвөө нэмэлт хийдэг шүү дээ. Зохицуулдаг. Тэрэн шиг энэ хүмүүсийн чинь зээл энэ санхүүгийн системд цочор ийм нөхцөл байдал үүсчлээ. Тэгэхээр энийг одоо зохицуулж өгье гэж хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өнөөдөр бүгд алдсан бол энийг зохицуулах үүрэг нь захиргааны байгууллагууд энэ Монгол банк Монгол төрийн үүрэг болчиход байна. Одоо энэ аллагдлаас нь буцааж аврах үүрэг. Тэгэхгүй бол төрийнхөө шийдвэрт бид нар чинь итгэхгүйгээр ажиллах аргагүй шүү дээ. Төрийн шийдвэр юм байна, инфляц 8% байна гэдээ ингээ ойлгоцсон. Тэ? Байх юм байна. Энэ хүрээнд бүх юмаа төлөвлөсөн байж итл мөнгөний ханшаа одоо нэг хэд байдгийг нэг 200 төгрөгийн дотор хэлбэлцэх юм байна. 100 төгрөгийн доторгээ болж итл 7-800 төгрөгөөр 1000 төгрөгөөр хэлбэлцдэг. Одоо $1500 багт зээл авчаал одоо 2400 хэлэх гэдэг. Тий. Одоо энэ нэг юм байгаа маа. Энэ зөвхөн зээл авсан хүний асуудал ч биш. Ерөөсөө вообще бол бизнес хийж байгаа хүн болгонд өнөөдөр энэ асуудал байж байгаа хэрэг. Ягаад гэвэл бид нар юу ч үйлдвэрсэн бай. Юу ч үйлдвэрсэн бай импортоор юм авч байгаа хэрэг. Гаднаас авдаг тийм. Гаднаас авч байгаа хэрэг. Тэр нь ингээд яваад өгсөн. Гэтэл дотоод зарж байгаа болгон чинь бүгдээрээ үнэ өсчихгүй. Өсөх боломж байхгүй болсон. Тэгэхээр энийг бол зөвхөн валютын зээлтэй хүний асуудал биш. Энэ бол нийт Монголын масс тамаатай зүйл байхгүй. Худалдаа авахч. Яг гэхээр импортоор орж ирж байна.
За одоо бид нэр бодоод үзлээ. Яг Made Mongolia яг биднэрт байна уу? Ахуй хэрэглээнд юу вэ? Ингээд утас ширмэсээс ингээд байж наадах чинь торгон импорт гэж. Одоо говь хэдийгээр гайхалтай бүтээгдэхүүн үйлдвэрдэг ноолуураар Монголд хийж байгаа ч гэсэн буддаг шунх бүх юм ер нь бол манай бүх юм импорт. Гайхамшигтай зүйл байж шít. Монгол одоо гурлаар хийдэг Монгол буудаагаар хийдэг байсан ч сав боглоо бодос гэсэлэл тэр үйлдвэрийн тоног төхөөрөмж бүхэл юм. Тэгээд энэ дунд ажиллаж байгаа тээвэр логистик бүхэл юм бензинээр явна, бүхэн машинаар. Тэгэхээр бид нар импортын эдийн засагтай орон байхгүй. А экспортод гаргаж байгаа уул уурхай юм чинь биднэрт хамаарахгүй байгаа дээ шүү дээ. Энэ бол тэр дээр байдаг шийдвэр гаргах төвшөнд байдаг улсуудын бизнес. Мас бол өнөөдөр яг юун дээр амьдарч байгаа вэхээр импортын тодорхой төвшин. Энд яаж ч үйлдвэрлээд импорттой холбогдно. Усан ч үсэв. Тэгэхээр энэ бүх нийтэд хамаатай зүйл байна. Тийм ч учраас Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас бол ямар ч байсан энэ валютын юу ингээд огцон өсөлтийн үед бол юм hardship нөхцөл буюу онц хүнд байдлын гэрчлэгийг хүртэл олгож байсан. Яг энэ дээр манай танхимын шугам дээр яаж яхад бол нөгөө энэ тентгийн тендерүүд авцсан. Улсын тендерүүд аваад гүйцэтгэнд валютын чинь 1400 төгрөг тооцоол авч итэл 1700-800 болчиход ирэхээр тэр хүн чинь ажиллаа гүйцэтгэж чадхаа байчиж байгаа байхгүй. Тэгээ бид нар энэ дээр хүртэл hardship нөхцөлийг бол танхимаас өгч исэн ийм тал байд юм аа. Энэ одоо их сони тэгээд энэ монголчууд уг Монгол Монголоо хайрлая гэдэг манай нэрлэл ярил тэ. Ийм одоо нөхцөл байгаад байдаг. Тэгээ одоо манай шийдвэр гаргахад өөр байгаад байдаг. Энийг одоо та юу гэж харж байна? Юунаас болов? Нэгдүгээр ерөөсөө юмныхаа мөнцнийг одоо төрийн ирэх хурж уусан мэдэхгүй хөрч шít. Тийм биз? Ард түмнээ бодсон бодлого явуулахгүй хөрч шít. Хамгийн гол нь бидний гаднаас одоо бүрэн хараад байж шít. Доллар гэдэг юм дараа багалзуурд болцсон байж шít. Тэгээ мөнгөний ханшнигаас аваад ахаар яаж хүн бизнес эрхлэх юм бэ? Яаж хүн ахуйгаа авч явах юм бэ? Яаж хүн одоо тэр талах сүү ногоогон ямар үнэтэй бол гэж бодож явах юм бэ гэж хүн ерөөсө бодохгүй шít. Энэ зориулсан бодлого явах. А тэгээ энэ бодлогыг бариагүйд ямар ч хариуцлага байхгүй төрөө хэлж байгаа тийм шүү. Гол нэг тийм асуудал байна тийм. Бариаг хийгээл байдаг. Ерөөсөө энэний цаад одоо санааг ингээ хараад хүнд ерөөсөө бидний энэ загварт байна, эдийн засгийн авч байгаа загварт байна гэж бид нар хэллээ шүү. Энэ олон талаас нь ярих байх гэж байна. Энэ эргээд жирийн хүнд яаж бууж их ерөөсөө мөнгөний бодлогоор бууж байгаа. Тийм ээ? Ханш энэний хямаар л бууж шүү. Тийм бид. 10 жилийн өмнө одоо доллар ямар ханштай байлаа, төгрөг ямар ханштай байлаа гэж бодно. Өнөөдөр ямар болж байна. Тэг чи буулгаж бидэн чадахгүй шүү дээ. Энэ утгаараа энэ ард түмний амьдрал ингээд эдийн засгад давхар сүрч шүү дээ. Тусгай тогтол руу орж шүү дээ. Гэхдээ сая одоо жижигхэн шарил одоо бидний өмсөж байгаа юм тэр Монгол үйлдвэрч юу вэ гээл те. Бид яг за монголчууд махаа үйлдвэрлэж байна, гурлаа үйлдвэрлэж байна. Ногоо одоо сая энэ оюутлын үйлдвэрийн зөвлөгөө болно шүү дээ. Монголд маш олон оюутлагч байна. Машин байна, технологи байна. Гэхдээ дандаа гарнаас болцоо авдаг. А тэгсэн чинь гайлын татварын бодлого гэж яриад байгаа. Энэ одоо гайлын татварын бодлогоос биш. Ганцхан яг нэг жишээ байна. Биш. Ер нь гайл татвар бол бас боломжтой манайх. Нэг тийм өндөр биш. Гэхдээ одоо гол юм болов шүү дээ. Гайлтай машинаар өнгө орж ирж татваргүй. Оруулж ирээд нөгөө хамгаалалт байхгүй нэг л. Гол юм бол ерөөсөө үйлдвэрлэл эрхлэх хэмжээний тийм санхүүгийн систем байхгүй байхгүй. Эрүүл засгийн газар эрүүл санхүүгийн бодлого явуулахгүй болохоор ийм өндөр хүүгээр өөр үйлдвэр байна шүү дээ. 5-10%-аас 15%-аас илүү ашиг олох тухай асуудал хаач байхгүй. Гэтэл банкны зээлийн хүч нь 20-25-30%. Банк ус санхүүгийнх нь 40-50%. Ломбардуудынх нь бараг 100% рүү хүрж явах шиг бай тээ. Ийм хүүгээр тэр нэг баялаг бүтээгч энэ төр гээл тээ. Үйлдвэр эрхлэх мэрхлэх энэ бол ерөөсөө асуудал байхгүй болчиход байна. Асуудлын гол нь тэрэнд. Гол нь энд байгаа манай дууга санхүүгийн модель тавь. Загвар. Энд чинь бүр ингээд цаанаас нь хийцэн Монгол улсыг үнгүүдүүлэх ийм програм байхгүй. Энэ програмыг бид үнэхээр хүлээгээд авцсан. Одоо яг тэр програмын горол явж байгаа байхгүй. Тухайлбал өнөөдөр маш өндөр хүү байж. Хадгаламжийн хүү өндөр байна. Зээлийн хүү өндөр байна. Тэгэхээр чин тэр мөнгө чин тийм өндөр байж байхад долларын чин дээрээс нь ханш долларын чин барьж чадахгүй байхгүй. Тэгэхээр бид нар энийг чинь ингээд бүтнээр нь харж одоо өнөөдөр хүү тогтоох банкны хүү тогтоох тухай яриад байна шүү дээ. Энэ туйлын зөв. Тэгвэл ингээд энийг чинь ингээд бүтнээр нь авч харах байхгүй. Ганц нэг сэдвээр биш юм байна тийм. Үнэхээр энэ Монгол банк байх юм уу?
Монгол банк нь арилжааны банк байх юм уу? Гадаадын банк байх юм уу? Яах юм гэдэг цогцоор нь олж харахгүй бол энэ загвараар явхад бид нар ямар ч шанс авахгүй бүгдээр л сүрдгээрээ сүрэл явна л гэсэн байна. Манай сүрэл бол програмчлагдсан сүрлээ. Тэгэхээр энэ дээр бол биш те одоо Монгол төгрөгийн чинь ингээд тогтмол барих ямар ч боломж байхгүй. Одоо зүгээр яг би бол ухаан тийм эдийн засгийн нарыг мэдэхгүй, хуульч бас мэдэхгүй. Зүгээр сэтгүүлчний үед харахад монголчууд 3 сая хүнтэй цөөхөн гэж байгаа. Тэгсэн мөртөө 200 мянган орчим гадагш дөрвс маань эдийн засгийн шалтгаанаар ажил хайгаад. Манайх ажилгүй улс үгээр ажил байгаа. Тийм биз? Хэрэглээ байгаа шүү дээ. Хувцас оёх хэрэгтэй байна. Үйлдвэрээ одоо юу гэдгийг ойр зөр хөнгө үйлдвэрээ хөгжүүлэх хэрэгтэй. Гэтэл хүмүүс нь гадагшаа гараад ийм санхүүгийн модель бол биш дээ. Аваад юу ч хийгээд ямар ч шанс байхгүй. Тэгэхээр одоо юу нь болох вэ? Яах хэрэгтэй вэ? Тийм учраас загвараа л өөрчлөх хэрэгтэй. Загвараа өөрчлөхийн тулд л одоо бид энэ долларын ханшийг тогтмол барихын төлөө яах хэрэгтэй гэдэг. Энэ үн тогтоох, ажил эрхлэлт, хайн шинжин бүгд макро эдийн засгийн харилцан уялдаатай боломжтой. За одоо тэгээд барьж чадахгүй логикийн үед Аргентинд 300 мянган жилээсэн Герман тэр 18 онд шүү дээ. 18 онд чинь баг тэрбум хуваар унжилж шүү дээ. Тэгэхээр бодит $1 доллар шүү дээ. 4 тэрбум 200 мянган марк Монголын бодит байдал ойлгомжтой. Одоо яах вэ гэдэг асуулт ирээ. Тэгэхээр бодит байдлыг хөөмжлөхөд амархан байна. Бид нар маш олон жил хөөмжилсэн. Одоо яах вэ гэдэг асуулт. Одоо ямар гарч ирв? Би нэг санал өгч. За яг хуу би бол мэдээж энэ мундаг хүмүүсийн айжууд өөрийн саналаа хэлэх бас юу. Гэхдээ бидэрт бол бодит боломж бол харагдаж зөвхөн хоёрхан зүйл ба. Улсын хурал, урдны байсан гишүүд, за одоо цавгүй тэр дараагаас ахуулаад энэ бизнес эрхлэгчид маш том боломжны үүрэгтэй хуулиндаа байгаа. Ямар хууль вэ гэхээр 2009 оны төлбөр тооцоо үндэсний мөнгөнд тэмдэгтэр гүйцэтгэх тухай хууль гэж байдаг. Энэ хууль дотор юу байна гэхээр бүх бараа таваар үйлчилгээ бусад Монгол улсын нутагт үүсгэж зөвхөн үндэсний мөнгөнд тэмдэгтэр төгрөгөөр л гүйцэтгэх нэгдсэн. Одоо байхгүй байгаа. Байгаа. Гэхдээ гэхдээ доллараар хийж байгаа өчнөө байгуулга байна. Тэгэхээр энэ хоригддог зүйл чинь одоо хяналт тавьдаг хоёр субъект чинь хуулиад авах гэдэг байхгүй. Нөгөө төв банк санхүүгийн зохицуулах хоёр орчин чадахгүй байгаа шүү дээ. Үгүй. Энийг хийхийг хүсэхгүй байхгүй юу? Харин тийм. Тийм, нэг дахь асуулт. Хоёр дахь асуулт нь зээлийн төрөн цогцрол дарга ярьлаа, цогцрол. Зээлийн асуудал хүү өндөр баг гэдэг асуудал яригадад ороод ирэхээр дахиад нэг хоёр зүйл нэ. Хуулиндаа бас аюу гой шигтгэж өгсөн зүйлийг шүүх, прокурор, цагдаа тэр дундаа хууль хяналтын байгууллага, банкуд, төв банк төр хүртлийг анзаардаггүй зүйл нь юу гэдэг вэ гэхээр мөнгө хадгалах төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлд зээл олохын тулд санхүүгийн чадхыг судална гэсэн байна. Сая Монгол улсын ерөнхийлөгч Баттулгаггүй сая намрын чуулган дээр бол маш том үг хэлсэн. Юу вэ гэхээр гадаад төлбөр тооцоог хийхэд хэрэгжилж байгаа валютын зээлийн асуудлыг байж болохоос үндэсний импорт буюу одоо үндсэн баялаг үйлдвэрж байгаа субъектүүдэд өнөөдөр ам долларын буюу гадаад валютын зээл олгохын асуудал чинь болохгүй байна. Энэ нь өөрөө эдийн засгт шууд нөлөөчөд байна гэдэг тунхаг юмнуудыг ярьсан. Тэгэхээр төв банк өнөөдөр хийх боломж ч юм байгаа. Хуулинд заалт ч юм байж байгаа. Одоо жишээ нь төв банкны тухай хуулийн 22 дугаар зүйлийн нэг заалт нь байж байгаа. Валютын ханштай буюу валютын бодлогыг яаж барих вэ гэдэг. Энийг л хийж чадахгүй, энийг харахыг хүсэхгүй л байгаа. Баялаг бүтээгч нар эргээд банкуд дээр очтоо одоо амраатар дарга намайг загнах баг. Гэхдээ банкуд дээр очихоор юу хэлдэг вэ гэхээр банк хүссэн юм хэлдэг. Энэ нь болохоор иргэний хуулийн 199-р зүйлд нөө давмгай зах зээл дээр байж байгаа этгээд одоо гэрээ байгуулах гэж байгаа ирж байгаа зээлдэгчийг өөрийн нөхцөлөө хууль бус нөхцөлөд тулгын шаардах байдлаар гэрээ хийхийг хориглоно гэсэн заалт байж байгаа. Энийг манай бизнесмэнүүд мэдсээр байж яадаг гэхээр мөнгө одоо хэрэгтэй байна. Тэгэхээр хүссэн зээлийн хүссэн хүүтийг аваад байгаа нь өөрөө энэ боломжийг хаачаад. Энэ дээр маргаж байгаа бизнес эрхлэгч нар одоо л гарч иж байна. Яагаад бол нөгөө зах зээл чинь өөрөө шударга биш байна. Банкуд одоо хэлж байгаа шүү дээ. Банкны холбооны ерөнхийлөгч Үнэн Батгай надад нэг удаа хэлж ирсэн. Банк өнөөдөр зээл өгөх үгүй юу баялаг бүтээгч өгөх үгүй би мэддэг юм гэж. Үгүй шүү дээ. Та нар тэгшэрхээр иргэний эрх зүйн харилцаанд орж бол би ийм хүүтэйгээр амаараа гэхэд та нар тэрнээс шууд давмгаалж байгаагийн хувьд татгалзах хэрэг байхгүй шүү дээ. Гэт энэ онлын хэв шилжилтийн юу одоо дандаа ийм байх юм. Биш би энэ бол онол биш энэ практик дээр хуулийн дээр заасан юм хийх хэрэгтэй. Гарууны хөгжилт оронд ийм жилчтэй үе байсан гэж асууж байхгүй юу? Барууны үед байсан баг тийм. Энд бол нөгөө онлын төвшөнд нөгөө капитализм гэдэг. Харгас одоо юу гэдэг зэрлэг капитализм гэдэг Маркс Энгельсийн нэг одоо тэгээ тэрний чинь хүндрэлтэнд туулсан шүү дээ.
Тэр чинь заавал очих гэсэн юу? Тэр чинь өнгөрөө бараг 300 400 одоо бид яагаад хэрэглээд байна? Одоо яаж нэг давхар ярьж шít. Одоо гарцсан юм байна. Тэгэхээр хуулиндаа байгаа. Хэрэгжүүлэх тий. Хуулиндаа байна. Энийг л хэрэгжүүлэх. Иргэний хуулиндаа байна уу? Хууль хэрэгжүүлэхгүй байна. Хуулинд нь заасан зүйлийг энэ хэрэгжүүлэхгүй байгаад асуудал байгаа хөөхгүй. Бүр энэ асуудал бүр явсаар Монгол улсын дээд шүүхтээр очиж байгаа хөөхгүй. Тэр улсын дээд шүүх нь одоо энэ 218-1 гэдэг энэ заалтыг л олон янзаар тайлбарлаж, олон янзаар шийдвэр гаргаж байгаа. Нэг заалтыг одоо итгэж болохгүй. Одоо харин тэгээд энэ дээр чинь ямар ч байсан мөнгөний ханшны тухай ярьж байгаа хөөхгүй. Гэтэл энэ мөнгөний ханш гэдэг ойлголтыг болно шүү дээ, тийм. Монголын иргэний хуульд байдгүй юм байна. За. Бас яг мөнгөний ханш гэж яг юу юм гээ гэдгийг заасан юм бол байдгүй юм байна. А тэрийг тайлбарсан энэ хуулийг хийсэн, хуулийг зохион байгуулсан энэ улсуудын одоо зохиосон улсууд нь тэрийг орхигдуулсны юундаас яаж тайлбарлаад мөнгөний ханшийг тэр дээчүүхийн өөрөөр тайлбарладаг. Тухайл бол энэ заалт бол мөнгөний ханш гэдэг бол энэ бол төгрөгийн өөрийн ханшаа гэж ингээд үзэж байгаа байхгүй. Төгрөгийн өөрийн ханш гэж яг юу юм гэдэг бол айгүй сонин зүйл байгаа. Энэ Америк доллартай харьцах харьцааны тухай бусад валютуудаа харьцаж байгаа харьцааны тухай ярьж байгаад ойлголт шүү дээ. Тэрнээс л мөнгөний ханшийг бол тэдэн гараа мах гэж нэг тооцож бол нэг өөр алт гэсэн бол нэг өөр. А гэтэл энэ чинь өнөөдөр орчин үед бол гадаад валютаа харьцаж байгаа харьцааг л мөнгөний ханш гэж үзэж байгаа шүү дээ. А гэтэл энэ бол төгрөгийн өөрийн ханшаа гэж. Тэгээд энийг энэ тохиолдолд хэрэглэхгүй гэж. А хоёрдугаар үүрэг үүсгэхийн ханш гэдэг имийг үүрэг хизээ үүсдэг гэдэг дээр марга усах гэдэг юм л да. Гэрээ байгуулсан өдрөө мөнгө шилжиж орсон өдрөө жишээлх юм бол ингэж үүрэг үүсэж байгаа байхгүй. Гэрээ байгуулсан өдөртөө их ойрхон тэр чин гарах гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг олон янзаар тайлбарласан л байдаг. А тэгээд яг яаж тайлбарсныг бол одоо тийм л яг хуульчны хэцүү юм даа. Мөнгөний ханш гэдэг хууль зүйн томьёо бол бид эдийн засгийн онол аюу хэрд боловч хуулинд хоёрхан мөнгөний ханш гэсэн ухагтхан орж ирсэн. Иргэний хуулио 218-1 банкны тухай хууль болон төв банкны тухай хууль мөнгөний ханшнаас шалтгаална арилжаануудын банкнуудын дүрмийн санг өөрчлөлнө гэсэн заалт байдаг. Хоёрхан үг байдаг байхгүй. Яг хуульчилсан. Тэрнээс би бусад хууль тогтоомжн дээр яг мөнгөний ханшийг зохицуулалтаар одоо манай хоёр юм. Энэ ганцхан юм. Энэ асууж байна. Нямдар суулж байна. Яг энэ чи одоо амжилт асууж байна. Энийг их хурл ярьж байна. Би намар шүү дээ. Энэ асуудлаар нэг ч одоо ярьсан хуулийг би хараагүй байж магадгүй. Нэг томилгооны асуудал, нэг засгийн газар солих асуудал тийм үү? Нэг одоо сайдрыг ийм л юм яриад байхаас яг энийг ч ярихгүй байхгүй. Тэр чи яаж нийтийн засаг сайжрах юм бэ? Энд одоо ямар одоо энэ амар батаргаад энэ тавьж байгаа энэ олон хуулийн өөрчлөлт шүү дээ. Энийг ярихгүй шүү дээ. Энэ чинь их хурл мөн үү? Та зүгээр шударга хэлтэй. Энийг хууль тогтоох байгууллага юм уу зүгээр албан тушаалын их хурл юм. Өмгөөлөгчөөс хуульчаас асууж яшгүй. Ер нь бол зүгээр их хурлд ингэсэн байгаа. Банктай холбоотой 10 багц хууль одоо орцсон. За хэлцэдхий. Тэгээ сая төсөв мөс өгөөд ингээчлээ. Дараа нь хэрв үндсэн хуулигээд яах хугацаа алдахгүй бол яах хэрэггүй энэ 10 багц хууль руу бол орох бах. Тэр нь бид нар асуул юм шүү дээ. Тий, тэрлүүгээ гарцаагүй орно. Гэхдээ ороход байна шүү дээ. Орчоод хамгийн гол нь тэр хүсэж байгаа өөрчлөлтүүд орохгүй байх вэ гэдэг аюулууд бий байхгүй. Одоо энэ бизнес эрхлэгчдийн яриад. Тийм учраас нийгмийн шахалт яг бодит одоо практик шахалтууд хэрэгтэй. Тэр нь өөрөөр одоо 218-1-ээр энэ алдагдлалд орцсон улсууд байна шүү дээ. Иргэний хуулийн 222 гэж байж байгаа. Гэм буруу нь тий одоо гэм хохирол нь энэ үр гүйцэтгэгчийн буруугаас болоогүй бол ханш унчих чи одоо жишээ нь бизнес эрхэлж байгаа үйлдвэрлэгчийн буруу биш үстэй. Тэгэх юм бол хин энэ хохирлыг барагдуулах үхээр яг харахгүй Монгол банк нь хариуцуулах. Энэ юм руу яхан шахаж өгвөл хариуцлага дээр бодит хохирол хэн төлөх үү ийм юмн дээр л одоо бодиттой хууль гаргах өөрчлөлт орох бол нэг тийм нэрвтэй юм яриад шүү дээ. Нэг л зовлонтой тийм ээ. Одоо ингээд бизнес ерөнхийдөө бол нэр багтаад байгаа л одоо хамгийн сайхан таймангаар тэгэхээр цагийн бүрд оргол би өнөөдөр хамгийн нэрвтэй байгаа. Энэ асуудлыг яг би эргэн цаг учраас хамгийн нэрвтэй. Энэ бүх зовлонгийг одоо өөрийнхөө юун дээр мэдчихэж шүү дээ тийм ээ. Тэгэхээр түрүү энэ амраагийн хэлдэг маш чухал зүйл ярьлаа шүү дээ. Иргэний хуулийн 218. Энэ одоо олон хүний амьдралд тусч байгаа. Олон хүний үйл ажиллагаанд тусч байгаа энэ чухал асуудал бид сайн ухаарч ярих хэрэгтэй байгаа. За харин энэ
иргэний хуулинд нийцээгүй болсон дараачийн хуулийн нэн дээр хүчингү болох үүрэг нь Монгол улсын парламент байгаа байхгүй. Тэгээ энэ үүргээ биелүүлэх тухай асуудал ярих хэрэгтэй гэж бодож байна. Хоёрдугаар би иргэн хүний хувьд юу хэлэх чиг өнөөдөр шүү дээ. Энэ зээлийн хүүгээ багасгаад өгөөч. Навсаад л багасгаад өгөөч. Энийний үр дагаврыг сайн бод, юу хэрэгтэй байх нэг бод. Энэ дараачийн асуудал. Хоёрдугаар мөнгө чинь бидэнд хомс дутаад байна шүү дээ. Сусгүй хүнтэй адилхан болоод шүү дээ гэж хэлж байгаа. Энийг жирийн хүндээ, жирийн одоо олон нийтэд хүртээх болгоод өгөөч гэсэн ийм хоёр мөнөдөр олон зүйл байгаа юм. Хүчин бол одоо яг урд руу ээлжлээ. Би нямдрч хуулиас асууж байгаа. Энэ улсын хурл яг ямар одоо дистрагл биш үү? Дистрагл биш үү? Ард түмний ярих ашгүй, намын ярих ашгүй тийм ээ. Улс юу гэдэг. Тэгэхээр энэ хуулийг хийж ярих хэрэгтэй биз дээ. Эдийн засаг ингээд цус нь сайн гүхгүй шүү дээ. Энийг гүйцэх хуулийг ярих хэрэгтэй юу? Улс руу яриа судлаа яриад байх хэрэгтэй. Зүгээр мэдээж Монгол улсын үндсэн хууль заасны дагуу улсын хурлын тухай хуульч бол Монгол ард түмний элч өнөөдөр улсын хурлын гишүүн. Та товч хэлдэг. Тэгэхээр тооч одоо би хэлэх гэж байгаа зүйл нь бол ард түмний элч маань ард түмнийг л бодох хэрэгтэй юм болов. Одоо бизнес эрхэлж байгаа юм тийм үү? Тий. Өөрөөр хэлбэл ард түмэн гэдэг дотор бол өнөөдөр бизнес эрхлэгч орно, нэг малчин орно, энэ гудамж иргэн орно, сонгогч орно. Энэ дунд бас нэг юм гарцыг би хараад байдیں۔ Тэгээд нэг удаа бас нэвтрүүлэг дээр хэлжсэн. Одоо хүртэл хийдгүү нэг юм улсын хурлын гишүүдтэй ч урайлсан нэг юм байсан юм а. Монгол улсын үндсэн хуулийн цэцээр шүүхийн тухай хуульд бол нэг хориг тавьсан. Энэ нь болохоор улсын дээд шүүх Монгол улсын хуулийг тайлбарлахгүй гэсэн ийм заалт оруулсан. Ингээд үндсэн хуулийн цэцээс энэ нь болохоор Монгол улсын үндсэн хуулийн зөрчсөн байна. Улсын дээд шүүх үндсэн хуулиас бусад хуулийг тайлбарлах хэрэгтэй. Урд нь би хэлжсэн 12 он хүртэл энэ тайлбар явж байхад нэг мөр ойлгоод дээд шүүхийн шүүгч хүртэл өнөөдөр яг тэр тайлбараа бариад энийг ч ингэж нэг мөр ойлгоод юм аа. Энэ нь 12 оноос хойш байхгүй болцсон. Тэгэхээр бүгдөө хүснээрээ нөгөө хин амраатгон хэлж байгаа шиг толгойтой шүүгч болгон хүснээрээ тайлбарлаад ахаар чинь нөгөө шийдвэрүүд чинь ондоо янз гараад иргэд хохироод эхэлж байна. Өнөөдөр амраатгон шүү дээ. Амраатгон хэлж байгаа. Амраатгон өнөөдөр шүү дээ ингэж яах хэрэгтэй. Бизнесээ бодоод явж явах хэрэгтэй. Ингээл энийг яриад бахимдаад энийг хуулийн заалтыг яриа сууж таны өргөнө биш. Энийг ч одоо төр хийх хэрэгтэй биз дээ. Гэхдээ одоо ингээд энэ нөгөө иргэний нийгэм гэж нэг юм байна л та. Иргэний нийгэм гэдэг бол миний ойлгосноор ингээд нэг улс төрд гараад их хурлд суухыг суудаг анхны шат нь бол биш гэж үзэж байгаа юм. Би бол энд танхимын төлөөлөл энд сууж байна л да. Танхимын төлөөлөл. Тэр чин тухайлбал би өөрийнхөө асуудлыг шийдсэн учраас бусад улсуудад энэ боломж байна шүү. Яаж энийг ингээд зөв талаас нь хараач. Ийм боломжууд байна гэдгийг л одоо бас л иргэнийхээ үүргийг одоо компани хариуцлага гэж байдаг шиг, нийгмийн хариуцлага гэдэг шиг как иргэн хүнийхээ хувьд л өнөөдөр цог энэ иргэн цог гэдээ орж байгаатай адилхан иргэн амар батар орж байгаа байхгүй. Энийг ингэснээрээ бид нийгмээ сайжруулах, улсаа хөгжүүлэхийн тухай ярьж шít. Ядахтаа бид нэр тэр хөгжсөн нийгмич үзмээр байна шүү дээ. Сүрээд унчихгүй тулд. Тэгэхээр тав хүн үзэл бодлоо хэлж байгаа. Хамгийн гол энэ дээр их хурл одоо мэдрэмжтэй хурцтай хандаасаа гэж би бодсон баггүй. Гэхдээ өнөөдрийн ярианы хамгийн гол сэдэв бол шүү дээ. Тэнд Монгол банкны асуудлыг яриад байгаа байхгүй. Энэ өөрөө айгүй чухал зүйл байхгүй. Тэгэхээр манай энэ иргэний хуультай холбогдсон 218-ын нэгийн ач холбогдол нь бол маш ихээр тусах ёстой байхгүй. А энийг зөвхөн банкны мөнгөний одоо мөнгөний хүүг, зээлийн хүүг багасгах тухай гэж харж болохгүй байхгүй юу? Энэ чинь өөрөө цус багталтын тухай ярьж байна те. Үнэ. А гэтэл цус өтгөрнө гэж бас нэг юм байж шít. Тухайлбал бид нар чинь өөрөө цусаа шингэлж явах ёстой залуу цус шингэн гэдэг байсан бол бид нар чинь хар нялгаараа цус нь өтгөрчөөд балраад байна шít. Ягаад гэвэл хөдөлгөөнг болцсон. Цус хурдан урсж явах ёстой. Тэг хөдөлгөөнг болцсон. Ягаад гэвэл энд байгаа бүх юмнууд чинь бол шүү дээ. Ингээд манай юмд чинь ингээд даблда бүх юмыг устгаад байгаа тэр санхүүгийн механизм байж байгаа байхгүй. А энэ санхүүгийн механизмыг хорьсон заалтыг энэ иргэний хуулинд оруулсан байхгүй юу? Тухайлбал Монгол банкны дураараа мөнгө өсгөж болдгоо. А гэтэл тэрийн арилжааны банк Монгол банктайгаа нийлээд Монгол төгрөгийг үнгүүдүүлж доллароо долларыг өсгөж болдгоо. Ийм юм байсан баг. А энэ та нар энэ хүү өндөр хадгаламж өндөр байгаа тохиолдолд тэр
долларын чинь тийм өндөр одоо хямд байлгаж бас болохгүй байгаа байхгүй. Тэгэхээр үсэн ч үсээгүй эний чинь ингэж авч шитгэхээс өөр аргагүй болгож байгаа байхгүй. Тэгэхээр л энийг бол нэгэнт хийж байгаа тохиолдолд нэгэнт энэ хуулиа хийж байгаа бол энэ заалтуудаа зөв хэрэглэх ёстой байхгүй. Энийг алдагдал гаргасан тэр долларын төгрөгийг унгаасан тэр Монгол банкны удирдлагуудад энэ шийдвэр гаргах төвшингийн улсууд өөрсдөө хариуцлага хүлээдэг байх ёстой байхгүй. Энэ хүлээдэг хариуцлагын хүлээдэг энэ схемийг л оруулах гэдэг зүйл байгаа байхгүй. Таны яриаг таслалцсан учраас. Тэгэхээр би юу зүгээр бодож байна л да. Олон арга байгаа. Бид тухайн нэг аргыг тойрч ярьж шít. Энэ мөнгө тэр ханшны тухай асуудал ярьж. Өнөөдөр ухаан Монголд өргөө айл нь байгаа юм уу? Өргөө аж ахуйн нэгж байгаа юм уу? Тэтгэврийн зээлтэй, малчны зээлтэй, цалингийн зээлтэй. Энэ ч одоо даар давшгүй болгож шít. Оюутны зээл гэдэг өчнөө. За өнөөдөр ухаан Монгол Ардын намын одоо 18 дугаар их хурлд хэллээ. Одоо намын даргын хэлтгэл байж шít. Бид тэтгэврийн одоо зээлийн хүүг 18 байсныг 15 болголоо гэж ингэж ярьж байна. Энд чи ямар юмыг ямар болгоод байгаа юм бэ? Өшөө цаад тэр байгаа бууруулаг чинь өчтөнд даад авахгүй юм байж шиг бодож байгаа байхгүй. Тийм л хэмжээнд би зүгээр нэг л юм татж авч шít. Тэтгэврийн зээл авч байгаа зээл авсууд нь жилийн 18 15% байна гэж ингэж явж байна. Тэгэл бодолтой юм чинь. Энд номсохойдын хэрэггүй байгаа байдлыг инвэ шүү гэж бид хэлж байгаа байхгүй. Иргэний хувьд ийм л юм би бодож ярьж байгаа. Сайхан амьдрахын төлөө хүмүүс бүгд тэмүүлж байгаа гэхдээ хэм зэрэглэхгүй монголчууд. Хамгийн гол нь тэдэнд боломж олох асуудал тийм үү? Боломжийг хэн олох вэхээр хууль, төр одоо бидний сонгосон их хурл мөн үстэй. Та одоо юу гэж бодож байна? Тэгээ бидний бохимдаад байгаа юм чи одоо их хурл төрүүлж авч хэлчих хэвээр юу? Ингээл тороол улс төр хийгээл одоо засгаа солиол ингээд байх хэвээр. Сая яг нэг алхам хийж байгаа нь их хурлын гишүүн Эрдэнэ хүүгийн дээд хэмжээ тогтоох тухай гэдэг хуулийн төсөл өргөн барьж байгаа юм байна. За тэрийг тойроод анзаарсан бол сошиалаар энэ хүүгийн дээд хэмжээ тогтоох буруу ер нь хүлэлтийн эсрэг, мүлжилгийн эсрэг ярих ёстой гэдэг айгүй концепц зөв яваад. Тэр юу гэхээр зөвхөн хүүгийн дээд хэмжээг юу гэдэм за 1.8 байна, 1.3 байна гэж тогтоогоод энэ асуудал шийдэгдэхгүй болчиход байхгүй. Энэний цаана банкны үгээр чинь одоо бус бүх төрлийн өөрөөр хэлбэл одоо 14-өөс 16 оны хооронд ба шүү дээ. Банкуудын валютын харилцах 60% нэмэгдэж байгаа. 50-60%. Яаж юм гэхээр нөгөө нэг тогтворжуулалтын мөнгө үйлдвэржилтийн дэмжлэг баахан мөнгө өгсөн шүү дээ. Тэрийг чи аваачаад бүгд дотроо мэдээлэлтэй улсууд нь бүгд доллар болгоод хадгалчихсан шүү. Валютын энэ хадгаламжтай улсууд чинь ерөөсөө нийт хадгаламж эзэмшиж юм биш. 1% л байдаг. Өөрөөр хэлбэл бүх хадгаламж эзэмшигчийн 1% нь тэр их мөнгийг зээд өөрөөсөө мэдээлэлтэй хүмүүс нь хожоол. Тэгэхээр түрүү бас нэг дурдаад өнгөрсөн. Нефтийн 10 компани нийл зохицуулж байгаад өөрсдийнхээ ханшийг одоо 1800, 900, 2000 хүрсэн байхад 1400-аар тооцоод өөрсдөө ашигтай хийчихэд байдаг. Мөн үү? Хадгаламж эзэмшиж байгаа хамгийн их мөнгөтэй баян улсууд нь болохоор тохиронгуудаа банктайгаа тохироо бүх мөнгөө цагийн нөгөө мэдээлэлээ мэдчихэж шít. Валют болгоо ашиглаж шít. Энэ бүгдийг зохицуултыг хийхгүй л ерөөсөө болохгүй. Тэгэхээр чухамдаа Амрбаатар захиралчийн худалдаа аж үйлдвэрийн танхимын одоо тэргүүлэгчид худалдаа аж үйлдвэрийн танхим тэр тавгдорж тэргүүн энэ танхимын тэргүүлэгч тэнд бизнес их юм байна шít. Бүгд нийлээд нэгдсэн байдлаар энэ асуудлыг тавих юм бол энэ явнаа. Тэгжээж дараагийн хуулиудад их зөв зүйтэй өөрчлөлт гарна. Энэ санхүүгийн системийг өөрчлөх. Ингэж ижүүрэнд хийхгүй бол зөвхөн хүүгийн потолок тавиад бол нэг өөрчлөгдөж байна. Одоо үйлдвэрлэлээс илүү валютын ханш тийм үү зарим хүн. Энийг үйлдвэржилттэйгээ, ажил эрхлэлттэйгээ тийм. Тэгээд валютын ханштайгаа, инфляцтайгаа, мөнгөний нийлүүлэлттэйгээ. Мөнгөний нийлүүлэлтэхэд 13 онд шүү дээ. Би энэ дандаа баримт нөгөө Монгол улсын шалгалтын 13 онд 9.5 их 80-ыг хийжсэн бол 16 онд биш 12 их 80-ыг хийсэн байгаа байхгүй. Хэд их өссөн ч одоо. Гэхдээ эн чинь ерөөсөө 30% өсчихөж байгаа. Тэр их мөнгө нийлж ийн гэдэг чинь зах зээл дээрх мөнгөний төгрөг нь их болчтой. Тэгэхээр нөгөө яг тийм хэмжээгээр талхны үн, махны үн, өргөн хэрэглээний барааны үн өсчдөг. Цалин тэрийгэ гүйцэхгүй. Тэгэл бодтойгоор 600 мянган төгрөгийн цалинтай нөгөө багшийн чинь цалин өнөөдөр 300 мянган төгрөг болчиход байгаа л энэ их бухимдал байгаа байхгүй. Үнэхээр бодит байд. Тэгэхээр би тэр мэдээлэлтэй улсууд яагаад гэхээр төв банк энэ бодлого явуулах ёстой банк нь болохоор одоо
сая төгрөгийн цалинтай байсан хүн өнөөдөр 2 сая 2-300 мянган төгрөг болцсон байж ах шít. Жирийн багш ажилчдынх нь болохоор нэмэгдэхгүй байгаад л энэ чинь шудраг хань шунаал байна. Мэдээлэлтэй усуд бол зохицуулаад байдаг. Валютын ханшаа хадгалаад манай нийгэмд одоо төрөөс явуулж байгаа бодлогын шудраг усыг харуулж байгаа. Нийгэм тэгшвэрлэлийг харуулж байгаа байхгүй. Тэгэхээр төрөө өөрөө яриад нь шүү дээ олон дахин. Бид ингээд нэг асуудал босгоод тавьдаг төр зэг анхаарч үзэхгүй шүү дээ. Тоохгүй шийдвэр гаргахгүй бид ингээд тэр чинь шийдвэр заавал жагсчээ сүуд болжээж одоо ингэж одоо энэ чинь гаргахын энэ чинь өөртөө энийг судалж явах хэрэгтэй харж явах хэрэгтэй байхгүй тийм бид шийдвэр гаргах юм аа биш тэр чинь нөгөө хүн томлох тухайгаар яриад байгаа шүү дээ. Тэр засгийн газар зүгээр ажиллаж исэн зүгээр ажиллаа хийжсэн засгийн газрыг унгаж хаяал. Тэгэл ингээл ганцхан л юм тэмцэл болоод тухайлбал нүүрс зархал эрхний төлөө тэмцэлдээд байгаа. Тэр нүүрсний мөнгө нь Монгол руу орж ирдэг юм үгүй мө гэдэг асуудал байгаа байхгүй. Энэ чинь бүхний дээр л энэ чинь яаж ч бодоод төгрөг долларын ханшийг болж штэ тогтворжуулах тэр эдийн засгийн онлоороо бол бүх юмд болцсон байгаа байхгүй. Тэр гадаад худалдааны баланс буюу тэнцэл эрэг гараад штэ. Ямар ч байсан бид бол зүгээр нэг хэрэгэлдэг байсан бол одоо бас экспортлдог орн болчлоо. Тэгсэн чинь төрийн бодлого өөрчлөгддөг бай. Тэгээд тэр бүхэн чинь бүгдээрээ л уг нь бол гайгүй байх байтал Монгол банк чинь нэг бодлого байгаа дээ шүү дээ. Бодлогын хүү гэдэг имийг өндөр тавьчихад 13% байж байгаа тохиолдолд хэн бизнесийг хэн бэ? Тэр Монгол банкны тэр бондуудыг л авчиж байгаа шүү дээ. Тэгэл эн чинь Монгол банк чинь өөрөө л ингээл аяанда өрөнд ороод энэ банк тэгэхээр бид нар энэ банк санхүүгийн энэ схемийг их зөв харж сурах хэрэгтэй байхгүй. Тэгээд зөвхөн өөрийгөө бодох биш. Зөвхөн одоо нэг салбарын эрх ашигыг бодох биш. Гэтэл өнөөдөр бол шүү дээ. Өнөөдөр ягаад гадаадын банкыг оруулахгүй гэдэг. Энд айгүй сонин зүйл байгаа байхгүй. Гадны мөнгөд ингээд гадны мөнгө оруулдаг. Гэтэл нөгөө Монголын арилжааны банкуудын цаад эзэд нь хин юм бэ? Дандаа л гадныхан байж байгаа шүү дээ. Яг Монгол эзэнтэй банкуд яг хэдэн хувийн тэнд яг Монгол улсын бодлого явагдаж чадж байна үгүй нөө. Тэр Монгол хүний тухай ойлголт байна, эх орны тухай ойлголт байна байхгүй л байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө ерөөсөө гадаадын банкыг оруулахгүй, хятадын банкыг оруулахгүй гэдэг. Гэхдээ тэр чинь айгүй сонирн байгаа. Гадаадын валютын зээл авна. Тэ? Өөрсдөө болохоор гадаад мөнгө валютаар байршуулчихна. Энэ валютын тухай хуулийн хараа 12 дугаар зүйл их гоё заалт байдаг байхгүй. Монгол улсын иргэн байна шүү дээ. Гадаадад хөрөнгөө байршуулах юм бол сангийн яам бүртгүүлнэ гэж. Нөгөө офшорын одоо уг нь бол эсрэг юм шүү дээ. Хэрвээ би гадаадад одоо 100 мянган доллар байршуул сангийн яамд хэлгэн биш хэрэгтэй юм тий. Тэгээ тэгтэл одоо сая тэрбумын тухай яриа тэр нь одоо хэрэгжиж идэг үү? Цаас нэр хэрэгжиж идэг. Тэгэхээр энэ валюттай холбоотой юм. Арилжааны банкуд дээр энэ сонирхол нь яаж юм хэрэг гадныхны валютыг авчираад дотоод тэр валютыг авцсныгаа дотоодын ард түмэнд ачааллыг өөрүүлээд дундаас нь ингээд нэг хожих те түүний хожих. Одоо ер нь Монгол хүнд одоо гадныхаа идэхгүй жишээлх юм бол сая Трампын айлчид Аз дөдөн тарлаа шүү дээ. Олон орноор явлаа. Маш том хэлц хариуд хийлээ өмнө төрчтэй. Тэгээд тэр оронч Монгол эдийн засгийн тэр ямар ч мэдрэмж зүгээр л хурцын асуудлыг л яриад. Тагнуулч нэг л Солонгос дэлхэнгээр тавих гэж байгаа асуудлыг бараг 7 хоногор байдаг нэг. Гэтэл яг наан чин болов шүү дээ. Ийм аюул том асуудал болоод хятадын банк санхүүгийн байгууллага бол 100% улсын мэдлийн байсан байхгүй. Гэтэл одоо та нар тэр санхүүгийнхэн энэ схем руу тодорхой хэмжээний жоохон либералчлаа, жоохон ямар ч байсан нээлттэй болгооч гэдэг саналыг ямар ч байсан тэр Шижинпин дарга хүлээж авч ямар ч байсан тэрийг ингээд либералчл хийгээд дээрээс нь нээлттэй болгож байгаа гадныхан тэр хугацаанд бас том сигнал шүү дээ тийм. Энэ чинь айгүй тодорхой юм байж бид нар тэр чинь уучлаар зөвхөн Монголдоо гэдэг. Гэтэл байдаг бүх юма бид нар бүх контролны пакетаа бүгдийг алдчихад байдаг. Монгол банк өөрөө эцсийн бүлэгт тэр монетary фонд гэж яриад байгаа тэр валютын фондын гүйцэтгэж болсон. Хамаг ирэх алдсан. Салбар болчих. Хамаг ирэх алдсан. Одоо юу ч хийх байсан тэр гараас асуун штэ. Тэгээд нөгөөдөл нь уучлаар та юу гэдэг ингээд. Бид нар бүх эрхчлөлөөг алдсан. Тэр яг дэлхийн эдийн засгийн цусны эргэлт хурдтай байна шингэх юм байна. Манайх бол өтгөрч юм байна. Манайх бол ямар ч үгүй болсон. Тэгээд энэ дээр нэг юм байгаа. 218-1 дээр биш үү те. Ингээд энийг анх энэ иргэний хуулийг одоо шинжилэн найруулж явах үед бол бүх албан байгууллагуудаас, бүх яамдаас, бүх одоо газруудаас ийм саналыг авч боловсруулсан байт юм байна л дээ. Ингээд
Тэгээд энэ дээр чинь энтэй холбогдоод болно шүү дээ. Ингээд иргэний хуулийн төсөлд байгууллагуудаас ирсэн саналын товчон гэдэг. Тэгээд ямар саналууд ирээд яг яаж хийжсэн тухай би бас энд та бүхэнд нэг юм үзүүлмээр байна л да. Одоо ингээд Монгол банкны санал гэдэг ингээд энд байж байгаа. Тэрийг яг ингээд нэгтгэсэн учраас ингээд зүйлийг дахин мөнгөний ханш гэдгийг төгрөгийн ханш гэж банк хоорондын захын дундаж ханш гэдгээр ингээд оруулъя гэдэг энэ саналыг оруулж исэн байна. Гэтэл тэрийг бол яг иргэний хууль дээр гаргахдаа Монгол төгрөгийн ханш гэж оруулалгүй Монгол одоо мөнгөний ханш гэдгээр оруулсан байдаг. Улсын дээд шүүхтэр бол энэ дээр чинь бас их тийм нарийн бий. Улсын дээд шүүх болохоор энэ асуудлаар нэлээд тодорхой яриад энэ яг энэ төвчиж байна. Би бас тэгт их чухал асуудал тийм. Яг нэг бас чухал. Энэ улсын дээд шүүхээс болоод ирэхээр энэ яг нөгөө үүрэг үүсгэхийн ханшаар гэдэг зүйлээр дахин ярилцъя гэдэг энэ саналыг тавьсан байхгүй. Тэгээд яг тэр иргэний хууль хэлэлцэх явцад банкны орон дээрч тэр их хурал дээрч тэр ярьж хагаад үүрэг одоо төлбөр одоо яг үүрэг гүйцэтгэх үеийн ханшаар хэрэг тооцох юм бол мөнгөний ханш өссөн бол буурсан тохиолдолд хэн нэг нь хохирох магадaltaй юм байна. Тийм учраас энийг хэвээр нь үлдээлээгээд үүрэг үүсэх үеийн ханшаар тооцно гэдэг зүйлийг бүр тодорхой оруулсан байдаг байхгүй. Гэтэл энэ тодорхой оруулчаад ингэчээд байж байгаа байхад энэ Монголын шүүхийн практикт 12 оноос хойш маш олон янзаар хийж байгаа байхгүй. Тухайлбал яг үүрэг гүйцэтгэх үеийн ханшаар тооцдог болцсон байхгүй. Үүрэг үүсэх үеийн ханшаар биш, үүрэг гүйцэтгэх үеийн ханшаар. Тухайлбал $1400 $1400 байхад тооцсон тэр мөнгийг 2400 болохоор 2400-аар 1800-аар тухайлбал тэр нь одоо тэр үеийн ханшаар яг үүрэг гүйцэтгэх үеийн ханшаар ингэж байдаг. Тэгээд энэний нэг юмыг бол ингэж харлаа л да. Яагаад ийм асуудал болсон юм бэ? Болоод байгаа юм бэ? Яагаад ингэж банкны талд шийдвэр гаргаад байгаа юм бэ гэдэг юмыг харлаа л да. Тэгсэн чинь тэгээд өгсөн энэ том шүүгчүүдийн улсын дээд шүүхийн шүүгч нар юм болно шүү дээ. Ямар ч байсан 24 шүүгчин энд бол ингээд 17/8 энэ Монголын банкудаас зээлтэй байна. Тэгээд энэ нь одоо энэ бүр ингээд 16 оны 12 сарын 31-ний байдлаар нөгөө эн чинь нөгөө нийтэд байдаг сайтн дээр байдаг зүйл шүү дээ. Энэ нийт одоо улсын дээд шүүхийн 19 шүүгч бол ингээд ийм олон 100 сая төгрөгийн зээлтэй л байж байгаа. Бүгд худалдаа өгж байна. Тэр нь бол одоо ингээд худалдаа хөгжлийн банк, Улаанбаатар хотын банк гэдэг ингээд явчихж байгаа. Энэ 3 банк бол голомт банкнаас байна, 3 иргэн. Нөгөө ашиг саналын зөрчил одоо мөн биз дээ юм. Одоо харин тэгэхээр бол Монголын шүүгч нар энэ асуудлыг үнэн зөвөр шударгаар шийдэж хуулиа дээдлэн, хуулийн дагуу шийдэн гэсэн тийм ихтгэл үнэмшил байхгүй. Тийм ч учраас бид нар одоо энэ талаар маргалдсан маш олон одоо компаниуд бол ялагдчихад дандаа банкны талд шийдвэр нь гараад байгаа байхгүй. Үүрэг өсөх үеийн ханшаар биш. Үүрэг төлбөр гүйцэтгэх үеийн ханшаар тооцож байгаа байхгүй. Тэгэхээр л өнөөдөр ямар ч сайхан хууль гаргаад хэрэгжүүлж байгаа улсууд нь өөрөө эвдэрхий байгаа шүү дээ. Өөрсдөө энэ мөнгөний боол болцгооцсон улсууд энэ шийдвэр гаргаад байгаа учраас цаана нөгөө эдийн засгийн цусыг сарцаах бүх юмыг хийж. Одоо хамгийн мэчэнд ингээ будаа болгож байгаа улсууд чинь бол энэ нөгөө төрийн албан хаагч нар байж байгаа байхгүй. Дээд түвшингийн төрийн албан хаагч. Эднэрийн буруу биш юм л да. Тэд нар амьдрах хэрэгтэй. Буруу хоёр талаас ярина. Би бас өмгөөлж ярина. Нэг талаас тийм үтэл нөгөө талаас чинь өршүү дээ. Хахуул аваагүй өөр байгаа. Тэч бас хөөрхөн төлнө гэж юм байна да. Хүү гэж юм байна да. Миний түрүү чи хэлдэг байхгүй юу? Өрх болгон өртөө. Дээд чихэн шүүгч төртөл одоо ийм өртөөгээд ингэ ярих сууж чинь. Ийм байдал оруулж байгаа байхгүй бодлогч нь өөрөө. Буруу бодлого. Тийм ээ хардлаган бодлого гэдэг юм уу тийм байна. Хоёр талаар одоо бидний өнөөдөр ярьсан эцсийн утгаараа Монголд эдийн засгийн бид асан байдал тусгаар тогтнолын асуудал гэдэг асуудлыг хөндлөх хэмжээнд хүрсэн байгааг харуулж байгаа. Байна уу үгүй юу? Энийг хэмэлж амьдарч байна. Хэмэлж амьдарч байна тийм бид.
хэмжилж байгаа бас учиртай гэдэг тийм ч бүр ингээд тастаад тэгээ үндсэн давнсан санхүүгийн одоо тоглоомд орцсон олон жил явсал гай юм болж шít. Өөр ингэсэн толгой байхгүй. Би даасан байдал байхгүй. Түрүү одоо хэлээ Монгол банкны одоо би даасан байдал. Энд чи хэр халдаахгүй гэсэн үг шүү. Ийм учраас хариуцлага гэж юм заавал байх хэрэгтэй тооцох хэрэгтэй гэдэг асуудал гарч байгаамаа. Тэгэхгүй бол энэ байдал арилахгүй. Хоёрдугаар тэр энэ хөв бууруулах олон арга байна шүү. Гадны банкуудыг оруулаад ирээч. Зээлийн одоо хүм бууруулаач. Энд чи олон механизм байгаа шүү. Би зүгээр ганц үр дүнгээл ярьж шүү. Тийм байгаасаа гэдэг утгаараа. Ингэхгүй бидний өөдлөхгүй шүү тийм бид. Одоо Монгол улс өөрөөр дарж шүү. Өөрөөр дарж байгаа. Өөрийнхөө хөрийг өөрөөр дарж байгаа. Хоёр зүйлийг их чухал гэж бодож байгаа нэг хоёр зүйлийг олон жил ярьж байгаа юм да 10 жил ярьж байна. Энэ яагаад тэгэхээр би бас 2000-аад онд яг энэ сэдвээр одоо хамгаалж ирсэн. Тэгээд төв банкны бодлогын зөвлөлийг зарим орнууд байна шүү дээ. Нийгмийн хамгийн чухал салбар одоо манайх шиг хөдөө аж ахуй үйлдвэрлэл, хөнгөн үйлдвэрлэл эсвэл уул уурхай эд соёлын төлөөллийн улсууд ордог юм байна. Төв банкны бодлогот нь. Том зах зээлийн төлөөлөл гэхэд жишээ зах сагнуурынх нь яам гэдэг бол энэ далайтай орон учраас маш чухал хэсэг нь. Тэр хэсэг нь орж иж энэ ажил эрхлэлт нөгөө мөнгө ханшаа бүгдийг ярьдаг. Тэгэхээр төв банкны энэ бодлогын зөвлөлүүдийг өөрчлөхгүй нэг хүний бие даасан ингээд ерөөсөө өөрийнхөө үзмжээр шийддэг ийм хинч мэддэг байгуулга байж болохгүй нэг. Хоёрт нь хяналтын зөвлөлгээ байж байгаа тийм 7 гишүүд. Тэр хяналтын зөвлөлийг ялсан намын их хурлд байж байгаа улсууд эдийн засгийн байнгын хороо эднэр хүн оруулж ирээ. Тэрийг одоо хяналтын зөвлөлийн гишүүдийг мэдэх хүн нэг ч байхгүй бид нар. Гэтэл тэр улсууд уг нь энэ Монголын ард түмний салбараас үйлдвэрлэлийн нэрийн өмнөөс хамгаалж явах хэрэгтэй. Хянаад за энэ одоо ханшийг ингэсэн байна, ийм арилжаа хийж алдаатай хийсэн байна. Энэ ханш машин хүү ингэж яана гэд явах хэрэгтэй. Тэр хяндаг юм байхгүй. Энэ улс төрийн нөлөөлөлт. Хяналтыг худалдаа үйлдвэрийн танхимын төлөөлөл. Тэгээд одоо юу гэдэг хүүлчдийн төлөөлөл, иргэдийн төлөөлөл, бизнес эрхлэлийн төлөөлөл, гол салбаруудын төлөөлөл хийдэг байх юм бол их зөв болох юм байна гэж ингэж бодож байгаа. Уг нь бол санхүүгийн хяналтын хороо гэж бас бий. Төв банкны хуулиар. Тэр хороонд нь уг нь санхүүгийн зохицуулах хорооны дарга энэ төр байдаг. Одоо өнөөдрийн манай их хурлын гишүүн Нарам Туяа гишүүн чинь санхүүгийн зохицуулах хорооны дарга байсан. Тэгэхээр тэр санхүүгийн хяналтын өнөөдөр одоо хэн байна? Энэ санхүүгийн хяналтын механизмууд сайн ажилдаг болохгүй бол ерөөсөө болохгүй. Тэгэхээр энэ эдийн засгийн санхүүгийнхаа юм руу худалдаа үйлдвэрийн танхим, энэ ажил олгогч эзэдийн холбоо энэ тэрийг энэ бодлогоор бүр оруулж ирсэн. Ийм зохицуултуудыг хийх ёстой байна. Тэрийг хийхийн тулд шүү дээ. Сая захиргааны ерөнхий хууль гэдэг өнгөрсөн 7 сараас хэрэгжсэн. Тэнд нэг ийм 27 дугаар зүйл гэдэг баг. Сонсгол явуулах гэдэг ирэх ба. Энийг одоо төрийн байгууллагаас сонсгол явуулаад энэ холбогдох бүх оролцогчд орж агаад энэ мөнгө эдийн засгийнхаа юмд ер нь яаж энэ хуулиуд яах вэ хийвэл биш ганцхан асуулт. Та зохион байгуулж өгвөл танд ганцхан маш чухал болох гэдэг. Та бол шүү дээ ерөнхий онлайн юм яриад байна. Тэгэхээр ийм байгаа. Монгол биш шүү. Практик хэрэгжүүлж болох юм. Хэрэгжүүлэхийн тулд ийм байгаа байхгүй юу? Монгол улсад биш шүү дээ. Хоёр том эрх шиг байна. За. Монгол улс нэг том эрх шиг алга байна. За. Хоёр намын эрх шиг байна. Аль нь ялан тийш явдаг. Нэг нь гарахаар нөгөөтгөө молдог. Нөгөөтг нь ялахаар нөгөөтгөө молдог. Тэгэхээр чи яаж явах юм бэ уусаа? Тэгэхээр бүр том юм руу явж. Та өөр үндсэн юм яриад. Тэгэхээр үндсэн үйл одоо энийг л ярмаар байна. Тэгэхээр энийг бол шүү дээ. Яг мөнгөний бодлогыг цогцоор нь харж сурах хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол иргэний хуулиа одоо иргэний хуулиа нэлээд гүнзгий судлаад иргэний хуулийг яг нэг мөр ойлголтуудыг хийх хэрэгтэй байна. Тэгэд хамгийн их маргаан дагуулж байгаа энэ 218-1 гэдэг заалтаар бүр улсын дээд шүүхийн шүүгчнэр нь орж ирээд тэгээд нэг мөр болгомоор байна. Хэрв тэр улсын дээд шүүхийн улсууд нь тэгж шийдэж чаддгүй бол улсын их хурл маань өөрөө энэ 218-1 гэсэн энэ заалтын дагуу бүр тусгайлчлаад тэр хурцын асуудал гэдэг юмар ч ингээд сонсгол хэдэн 7 хоног хийж болж байгаа юм чинь яагаад их хурл яг энэ зөвхөн энийг нэг мөр ойлгоод ингэж ойлгоно гэдгийг их хурл нөрөө тайлбараа хийж болдго юм байна уу? Болдго юм уу? Гэхдээ алигөр нь ч үстэй. Ямар ч шин шийдэх асуудлыг авч хэлцээд ажлын хэсэг томлоод эдийн засгийн байнгаараа ч юм төсвийн байнгаараа нэг үзэх хэрэгтэй гэж бодож байна. Тэ? Олон хүний асуудал одоо хүндэс хууль зүйн байнгаараа энэ дорж хэрэгтэй байхгүй. Ягаад гэвэл эдийн засгийн нөгөөдгөө зөрчилж байгаа учраас. Тэгээд энэ 218-1 гэдэг заалт нь өөрөө санхүүгийн одоо механизмыг өөрийнх нь дархлаа байсан байхгүй. Энэ хуульд байж байгаа заалт бол энэ заалтыг зөв хэрэглээд явчих юм бол
тэр долларын эзэд чинь доллароо ингээд Монгол төгрөгийг хамаагүй унгаach чадахгүй байхгүй. Хариуцлага хүлээн. Өөрсдөө хариуцлагатай болгож байгаа заалт нь энэ иргэний үүдийн энэ заалт байхгүй. Энийг бид нар яг энэ нутгаар нь тайлбарлаж хийгээд тэр болго дөрөв цагоо дарга ярьж байгаа тэр нөгөө онцгой татвар төлдөг улсууд чинь өөрсдөө хууль гаргаад 1450 болгоцсон шүү дээ. Онцгой татвар дээр орж ирж байгаа бүх одоо тэр нефтийн, архиныхын, тамхиныхын машины онцгой татвар дээр байж байгаа улсууд 1450-аар $1 бодож байгаа байхгүй. Жирийн иргэн болон жирийн бусад ингээ бизнес 2455-аар бодож байгаа байхгүй. Тэгээд эн чинь өөрөө одоо ястай шудраг ёсоо гэдэг зүйл байж шүү дээ. Тэгээд тэр аншин бол халахын хөтөлбөр нөлөөлж байгаа шүү. Бүгд юм нөлөөд шүү дээ. Тэр нэг юм билчөө. Шудраг бусын байдал гэдэг бас дахиад нэг юм дээр тодорхой хэлэгчтэй. Одоо улсын их хурлын гишүүд ч юм уу хууль тогтоогч нар маань алагчилж үздэг. Банк бол зүгээр л хуулийн этгээд штэ. Хязгаарлалт хариуцлагатай юм уу хувьцаат компани хэлбэрээр байж байдаг. Гэтэл одоо энэ нэг хууль бид түрүүн хийсэн төлбөр тооцоо үндэсний мөнгө тэмдэгтэр гүйцэтгэх хууль 2009 оны 7 сарын 9-нд батлагдсан. Энэ хуулийн 4-р заалт нь жинхэнэ алагчлалтын төр. Банкуд болон зөвхөн бизнес эрхлэгч баялаг бүтээгч нарын иргэдийг банк бус санхүүгийн байгууллага мөнгөн хадгалам зээл тэдгээртэй адилхан аливаа үйлчилгээ санхүүгийн үүсвэл хэрэгсэлтэй холбоотой байгууллага гэрээ түүгээр хүлээх үүргийг гадаад валютаар илэрхийлж гүйцэтгэлийг гадаад валютаар хангуулж болно. Зөвхөн банкын зориулаад. Зөвхөн банк бус санхүүгийн байгууллага. Одоо Монгол улсын нэгч иргэн, нэгч аж ахуйн нэгж, нэгч баялаг бүтээгч одоо тэр улсын их хурлын гишүүнгооч өнөөдөр ямар нэгэн асуудлыг тавихдаа доллар валютаар илэрхийлэхгүйгээр хоригдолцоод байхад ганцхан өнөөдөр банк санхүү. Тэгэхээр алагчлалцсан биш шүү дээ. Одоо яг үндсэн хууль заах юм бол Монгол улсын шүүх хуулийн өмнө бүгд тэгшэрхтэй гэхээр зөвхөн банк бус санхүүгийн байгууллага бүх тооцоог валютаар илэрхийлнэ. Тэгэхэд хиндж. Тэгэхээр энэ чинь нэг алагчлал байна да. Банк өөрөө их хурл ойрхон учраас гэж байна. Оо биш ээ. Би бод энийг бод бит. Банкуд их хурлаа атгаж байгаа учраас бог атгаж байгаа учраас гэдэг шиг бид хийж байгаа байхгүй мөнгөтэй учраас тэгэхээр улсын хурлын гишүүд улсын хурл яг энэ алагчлахгүй шүүх хуулийн өмнө бүгд тэгшэрхтэй байдаг гэдэг зарчим руугаа зөв явах юм бол одоо хүсээд байгаа би таныг түрүүн хэллээ шүү дээ. Ганцхан банк санхүүгийн байгууллага одоо Барсын амраатрах маш их том үлэн бүтээлтэй одоо цоггүй иргэнийхээ хувьд бүгдөө бол шүүх хуулийн өмнө тэгшэрхтэй ганцхан банк бол тэнд үгүй. Уучлаарай. Би бол тусгай хүүхэд нь багхгүй юу? Улсын хурл энийг эрхийн өгчөж байгаа байхгүй. Энэ өөрөө юу үүсгэж байна гэхээр одоо баялаг бүтээгч нар одоо ард иргэдэд үр төлбөртэй таны хэлдэг валютын ханшид зах зээл дээр өнөөдөр бүх ам доллар буюу одоо төгрөгийн ханш чинь унаад ирэхээр бүх зах зээл дээр байгаа үнчүүс явж. Тэгэхээр маш асуудалтай. Тэгээд хамгийн новшин нь бол шүү дээ. Нөгөө банкуд нь бас бүгдд нь та нар болоо гэчихэд та нарт бол ерөөсөө амаахгүй. Энэ бол зөвхөн өнөөдрийн банк барьж байгаа хэдэн нөхдийн бизнес байхгүй. Тэгээд үрдүн яасан? 17 банк. Үрдүн яасан? Үрдүн хамаг өнгөтэй өөдтэй болгоныг авлаа шүү дээ. Нэг банк. Харин. Нэг банк. Одоо яг зүгээр тэр Монголын өмч улсын гайхамшиг. Гэтэл яг юм нь орж ирсэн нь орж ирээгүй тийм. Одоо бүхэл юм чинь тэгээд эцсийн бүлэгт нөгөө даварсаар гэдэг зүйлэл болж байгаа байхгүй. Байшин хүүгийн бүүсгээл одоо Монголыг бүгд өрөнд оруулсан байстай адилхан хэдэн банк л явчлаа шүү дээ. Одоо бол эдгээр чинь ингээл бүгдийг атгаа тэр өдгөө их хурлаа юутай тийм бүгдийн базар бүр тусгай арга болсон биз дээ. Банкийг бол муу эсрэг талаас нь асуудал тавьж байгаа юм биш. Зөв төр өөрөө хэнийг нэг алагчилж байгаа хгүй. Энэ сайн хүү, энэ муу хүү. Бид төр өгтөө бол зах зээл дээр яг ижилхэн явж байгаасаа би. Төр арчаагүй л багтаа. Тэгээд эцсийн үндэ би танаас нэг ганцхан сүүлчийн асуулт асууя. Одоо энэ яг банкны хүү юм байна гэж зээл авцсан. Төрийн буруу бодлогоос банкны одоо нөгөө долларын хаш маш өссөн. Тэгээд та бол анх авснараа биш хэд их өснөр төлөх гэдэг шүү дээ. Энэ дээр бол тэр бол ер нь бол хямрал их өсвөрж байна. Гэхдээ яг үдэ тэр хямралын энэ хямрал бий болгоод байгаа зүйл чинь бол биш тэ энэ тодорхой бос байдал. Нэгдүгээрт. Хямралыг дамжруулаад бүр өвчнгийн төвш байлгаад байгаа зүйл чинь бол тогтворгүй байдал. Энэ тогтворгүй байдаг бол зөвхөн улс төрд байгаа, засгийн газарт байгаа зүйл биш. Өнөөдөр бүх юм хариуцлагагүй байдалд орсон. Яг гэвэл аль сэдвийг ярьсан бэ? Одоо манай чөлөөт үсийн асуудлыг ярьлаа гэхэд захирагч нь 10 удаа солигдчиход байгаа шүү дээ. Тэгээд дандаа хамаагүй гудамжинд явж байсан
хаа хамаагүй ямар ч түүхгүй, ямар ч мемори байхгүй, ямар ч ой санамж байхгүй улсууд тавигддаг. Тэднэрт бол ямар ч үр дүн подлич байхгүй. Энэ бүх асуудал. Энээс болоод энэ Монгол улс чинь өөрөө дампуураад байгаа байхгүй да. Тэрнээс бол юундаа биш. А зүгээр энийг яг уу банкны эцэдүүд одоохондоо амьд байна тий. Зээл авснууд нь амьд байна. Тэгэхээр бид нар энэ дээрээ бас ингээд зөв дүгнэлт хийгээд энэ гарцаа олж хармаар байгаа байхгүй. А зүгээр яг чаргагүй энэ иргэний хуульд байж байгаа энэ 218.1 гэдэг заалтыг мөрдүүлээд эхэлвэл энийг бол бид бас ингэж хараад байна л да. Энэ төрийн алдаатай бодлого. Нэгэнт Монгол банкны алдааг төр үүрэх ёстой. Тэгвэл энэ төр үүрж байгаа юм бол одоо энэтэй холбогдоод энэ валютын зээлтэй холбогдсон валютын юунаас болоод хардшип нөхцлөөр дампуурсан байж байгаа зөндөө олон иргэд аж ахуй нэгжтэй холбоотой асуудлаар нэг удаа ийм улс одоо их хурл одоо тийм өршөөл үзүүлдэг шиг тодорхой хэмжээний валютын тийм ийм савлгааг ингээд тогтоодог энэ зөрүүний энэ алдагдлыг бас цэвэрлэх ажлыг хийх ёстой байхгүй. Тухайлбал 1450 гэдэг ханшаа. Тэгжээж бид нар энэ зүйлийг нэг ингээд цэгцэж авах гэдэг шүү дээ. Гараа гажигон жигдэх юм болгоо. Тэгээд одоо яа их вэ? Одоо энэ та нар ингээд маш олон өршөөл үзүүлдэг шүү дээ. Тэгээд яг ингээд өршөөл үзүүлэл байдаг бол шүү дээ. Яг энэ дээр 1450 гэдэг дээр ингээд энэ зээлийн юуг бол ингээд за яг 1800-аар авцсан үеийн ханшаар авцсан байгаа улсууд 1800-аар л боддог юм байгаа. 2000-аар авсан зээлтэй байгаа үед бол 2000-аар л боддог юм байгаа. Тэгээд энэ нэг юм ингээд энэ нэг тэгшигтгэлийг хийж энийг цэвэрлэх хэрэгтэй байхгүй. Банкч төр, төрөнч төр, тэр Монгол банкч төр. Ягаад гэвэл энэ өөрөө ямар практик ач холбогдолтой вэ гэхээр дийлэнх одоо энэ балансанд байж байгаа алдагдлууд чинь ханшийн зөрүүний алдагдлууд байгаа даа байхгүй. Энэ болон ханшийн зөрүүний алдагдлууд байж байгаа байхгүй. За энэ бол эдийн засгийн эрчимжүүлэх нэг арга юм байна. Тий. Энэ цэвэрлээд цэвэрлэхээр ачаа хөнгөрнө. Аль талдаа. Нэг нь авалгаа нөгөө банкнд тэр аль талдаа. А тэгээд хэрэг бид нар энэ 218.1 гэдэг энэ заалтыг зөв тайлбарлаад яг өөрийнх нь иргэний хуульд байсан концепцийнх нь өөрийнх нь яг тэр мөн чанараар нь тайлбарлаад хэрэгжүүлж чадвал энэ олон зүйлүүд чинь байхгүй болж эхэлнэ. Гэхдээ би ойлгомжтой болно шүү дээ. Би ямар төвшин зээл авах вэ? Яаж төлөх вэ? А дээрээс нь банкуд энэ Монгол төгрөгийг чинь мэдээллээрээ ашиглаад ингээд хамаагүй унгааж чадах байчих байхгүй. А тэгээд түүнээс гадна энэ тухайлбал шүү дээ. Манай хууль юм байдаг юм байна. Бид бол яг хаа та нарт бол ингээд ийм л ханшаар төлөх юм байна. Монгол төгрөгөөр төлж болох юм байна гэдэг юмний тухай ярих гэдэг шүү дээ. Гадныхантай ч хүртэл. Тэгэх юм бол харин гаднаас харин мөнгө хүлэгч нар биш. Бодит ажил хийх усуд орж ирэх байхгүй. Энэ ажил хийх нөхцөлийн энэ банкны өндөр хүү, энэ хадгаламжийн өндөр хүү, энэ одоо Монгол банкны энэ арчаагүй бодлого, энэ дээрээс нь энэ шүүх практикт хэрэгжилж байгаа энэ байгаа хуулиа буруугаар хэрэглээд байгаа. Энэ бүхний чинь ингээд нэг бид нар ингээд нэг байранд нь тавьж эхлэх байхгүй. За их гоё та тайлбар хийлээ. Ингээд эдийн засгийг эрчимжүүлэх юу саад болж байна гэдэг төрөлөг сэдв бол товчхон одоо юу саад болж байна. Сая бол амар үзэхэд үндсэнд хэлжлээ. Та гурав бас товчхон хэлж байна. Товчхон бөгөөд тодорхой байлээ. Одоо цаг дарга намайг бол дэмжих байх гэж бодож байна. Хуульчнаар нь хуулиа зөв ойлгоод ямар нэгэн байдлаар хоёрдмол утгагүйгээр гуравт нь төрийн албан хаагчны бичсэн байгаа хуулиудаа зөв мөрдөөд хэрэгжүүлээд хаана хариуцлагатай байгаа тохиолдлууд бид нар бол түрүүний амраатхан хэлээд байсан цаг даргаас намайг дэмжих байх. Энэ боломжууд бол байгаа. Хэрвээ хэрэгжүүлэхгүй бол хариуцлага үлээ гэдэг. Хэрвээ хэрэгжүүлэхгүй байх юм бол нөгөө ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Тийм үү? Тэ? Ажлаа хийж чадахгүй хүмүүстэй хариуцлага тооцсноо тийм үү? Хууль бус юм битгий бидраа шаарддаг гэж бол бид нар хуулийн дагуу юмаа шаардах хэрэг нь нээлттэй байгаа учраас дард дэргэд энэ хуулиа дагаж мөрдөөсэй л гэж бодож байна. Тэр яа. Гэхдээ бид нар үндсэндээ хэлсэндээ одоогийн тогтсон энэ загвараас салах хэрэгтэй гэж бодож байна. Ерөнхий бүтцээр эдийн засгийн боом эрс шинжлэх хэрэгтэй гэж. Би яг эцсийн утгаараа ухаан бид 90 оноос хойш явж байгаа энэ либерал эдийн засгийн гэдэг онолыг гэдэг бид шүмжилт авч үзэж бодож байна. Хүмүүс сүүлийг яриад маш олон зүйл одоо бидний боомч суур юм ерөөсөө энд байгаа байхгүй. Лөөр хийхээ бизнес гэж ярьдаг.
бизнес хийж байгаа хүнд мөнгө нь олддоггүй. Зээл нь олддоггүй. Хэдэн дарганд банктай байдаг. Ер нь одоо энэ Монгол банкны статусыг сайн бодох хэрэгтэй юм шиг. Хаа байх хэрэгтэй гэдэг тийм. Монгол банк өөр хаа байх хэрэгтэй гэдэг бодох хэрэгтэй. Тэр эмисийн бодлого гэж юм яах хэрэгтэй юм. Одоо ухаан тэр өнгөрсөн 4 жил байгаад Монгол банкын божигдуулсан хайцсан нөхрийг л одоо учрын нүд нь олж чадахгүй ш наадсах юм. Ийм л бас бид нэг хэлэх хэрэгтэй байна. За их чухал. За зөвхөн дөрөв. Хоёр зүйл байна. Нэгдүгээрт нь Монгол банкны төв банкны спекуляц хийдгийг зогсоох хэрэгтэй. Одоо яг юу гэсэн үг хэлбэл. Өөрөөр хэлбэл өнгөрсөн 4 жилд 1.7 их 80 төгрөгийн алдагдал очсон. Манай аав нь байхгүй. Өөрөө үндсэн бодлого барьж идэх. Мэдээлэл ханш бүх юм мэдж байгаа мөртлөө зохиомлоор эн чинь үгсэн хэлэлцэж зохиомлоор 1.7 их 80-д яасан. Мөнгөний нийлүүлэлтийг хиймлэр хийсэн. Хиймлээс гадна нэг валютын ханш. Өөрөөр хэлбэл тэрний зөрүү дээрс нь хотлоо хөгжил хэдэн зуун тэрбумыг хожоод тэрүүгээр хотлоо эрдэнэ төлөвлөрийг авчих шийдэ. Энэ бол цэвэр спекуляц гэж ярьдаг шүү дээ. Зүгээр зохион байгуулалтаа дамын. Хоёр дахь нь Монгол банкны системийн энэ матрешка хувилбарыг арилгах хэрэгтэй. Би яг матрешка гэж нэрлэхэд MNC банк. Энэний нөлөөтэй удирдгууд болоод нөлөөтэй одоо зээлийн дандаа холбоотой банк ус санхүүгийн байгууллагатай цаана. Банк ус санхүүгийн байгууллагууд нь цаа талд нь шүү дээ. Жижигхэн хөөрхөн ламбардууд. Тийм ээ. Тэгээд энэ мөнгө бүгд л энэ дотор байна. Энд чүүлнэ, энд гаргаад бөөр өндөр хүүлнэ, энд бөөр хүүлнэ, энд бол дээрэмд ламбардас. Тэгээд энэ мүлжилгийн системийг өөрчил. Ийм л хоёр юмыг бол зайлшгүй хийх ёстой. За таны хэвд л та бас түрүүн тодорхой хэлсэн зүгээр яг эцсийн дүнд улс төрийн шийдвэр гэж одоо байвал юу явуулж болох вэ? Ямар ч байсан их хурлаас туйлын хүсэх юм бол ямар ч байсан яг энэ хууль дээр энэ тайлбар хийж өгөөч гэж. Тоглоомын нормыг тодорхой болгож өгөөч. 218.1 гэдэг дээр л их тийм тодорхой гаргаж өгөөч гэдэг. Энэ 218.1-ээс эн чинь нөгөө хуулийн дээр байж байгаа заалт байхгүй. Аль алины хариуцлагатай байлгаж байгаа заалт байж байгаа. Бид нарыг хамгаалж байгаа. Бидний эдийн засгийг хамгаалж байгаа чухал зүйл байгаа. Энэ дээр бас нэг юм энэ дээр одоо бид нар Хонконгийг бол бодохдоо бол маш их либералны орн гэж боддог. А гэтэл Хонконгод бол долларыг фикс барьсан байхгүй. Хөдөлгөөнгүй барьсан байдаг байхгүй. А тэгэхээр манайх шиг энэ манай эдийн засаг бол нэг транснациональны компаниас баг эдийн засаг шүү дээ. Ийм төрийн зохицуултыг бол зохицуулт хийсэн шиг хийгээд явсан шиг явж болох байхгүй. Тэм учраас бид нар фиксмтэйч байж болно, юутэйч байж болно. Тэр удаа тэр энэ одоо цаг даргын хэлээдсэн тэр либерализмаас бид тодорхой төвшөндөө бас салхал хэрэгтэй. Одоо энэ 27 жил бизнес хийчихэд энэ арчлаар амьдарчаад бүх үнэт зүйл өөрчлөгдөж байна шүү дээ. Яг тэгэхээр юу худал тэр гадны нөгөө дүр үзүүлсэн арчлал тийм гадны байж байгаа энэ дүр үзүүлсэн тэр хүний эрхийн тухай ойлголт эднэр чинь бүгд Монгол ахуйтай зохицохгүй байна. Тийм болоод ирэхээр хэрв Монголоор л бай гэх юм бол бид гадны олон юмнаас салах хэрэгтэй. За их баярлалаа. За Монголоо хайрлахад бид нар Монгол төртэй гэж бодож байгаа. Дээр бидний одоо хуулийг гаргадаг, шийдвэрийг гаргадаг хүмүүс маань Монгол Улсын их хурл, засгийн газар, одоо ерөнхийлөгчийн институт байгаа. Тэгээд бидний ярьж байгаа юмыг одоо сонсох байлгүй тий. Монголоо хайрлая гэвэл. За яг олон давтвал масс төрүүлчээс болно л доо зүгээр. Одоо би чинь одоо масс төрөхэд арга чинь учраас мөнхтөрдөө бол их баярлалаа. Ямар ч байсан төрийн төлөө ядарсан ордны хөтлөл бид ярьлаа шүү дээ. Тийм ээ. Цаана шүү дээ. Энийг сонсохгүй бол одоо тийм ээ. Маш олон одоо өөр төлбөрийн асуудал эдийн засаг нөгөө цус нэргэлдэхгүй шүү дээ. Ер нь ихэнх нь одоо тэр амгаа дөрөв яасан ерөнхий эдийн засагт хүн болгоод буугаад байгаа гэж шүү дээ. Тэгэхээр ингээд нэг эзэн бийгүй юм шиг болоод байгаа. Яг хамгийн бие дээрээ аваад байгаа нь бол яг долларын зээл авцуулсууд байхгүй. Тийм улсууд маш олон мянга байгаа шүү дээ. Эхний ээлжин тэд нар зохион байгуулалтанд ороод дараа нь энэ гадаад худалдаанд орж байгаа улсууд бол аяандаа нэмэгдээд ороод ирэх. Тэгэхгүй болохоор ингээд нийтэд нь ялзарчвал байна. Тэгэхээр яг энэ зээл 218 гээл уцаан үүрэг хүлээчээд шүү дээ тэр төлөх гээд. Тэгээ тэрний үүргийг нийт төр захиргааны тэр болох уу сонсгол хийлгээд тэгээ тэрэн дээр биш үү маш олон яг энэ харилцаатай холбоотой цуглаад ингээд шахалтай үзүүлээд бодит байдлыг хийгээд тэгээ тэрийн нэг эрх зүйн акт гарах нэг удаагийн зохицуулт хэсэг зүйл нь бол Монгол банк энэ дээр нөө арилжааны банкуудын дотоод хяналт болон зайны хяналтыг тавьдаг.
Өнөөдөр Монгол банк 12-аас 16 онд өнөөдрийн байдлаар хүртэл энэ хяналтаа огт тавиагүй арилжааны банкуд. Түрүүн би нэг хуульд барьсан 21-ийн 1 гээд Монгол банк эрхлэхийн хуулийг гээд мөнгө хадгалалт төлбөрт. Өнөөдөр ам долларын зээлгүй хүнд банкуд арилжааны банк худлаа ярьж хагаад манай хүү баг ам доллараар авчих гэж яагаад бүр ахуулчаад сүлд нь та өөрөө доллар хүссэн бидтэй гэж худлаа яриад тэр хүнийг дампуурлын ирмэн дээр аваачаад эхнэр нь хавдар тусцсан. Өнөөдөр миний эхнэр 6 сая төгрөг төлөх гээд би ингэж байна та нарт төгрөг болгоод өгөөч гэхэд 3 жил төлөхгүйгээр ингэ явуулсан юм банк байна шүү дээ. Монгол банкийг тэгээд яаж арилжааны банкуудыг хянаад мөнгөний бодлого бариад байгаа ойлгомжтой. Энийг бол одоо жишээ нь Монгол банк үнэхээр дотоод хяналт бол маш муу хийж байгаа. А хэрвээ үнэхээр энийг зөв Монгол банк хяналт шалгалтаа хийгээд үнэхээр зөв одоо бизнесийн чадвартай бизнес эргээд төлөх чадвартай нь уяад судалгаа хийгээд зээл олгож байгаа банкуд зөв хийж өгөө гэдэг төв банк л хийх хэрэгтэй шүү дээ. Өөр хин ч хийхгүй шүү дээ. Өнөөдөр одоо хас банкны эзэд гээд ингээд байж дээ. Тэр бараг 90% гадных шүү дээ. Тэд нар бол төгрөгөөр зээл жишээлбэл өгдөг л байхгүй. Бүгдийг л доллар. Яг зөвхөр хүсэж үсээгүй жилийн сарын 1 хувийн хүү гэдэг бол Монголын зах зээл дээр маш бага хүү. Тэгэхээр хин ч гэсэн доллараар зээл авах нь ойлгомжтой. Ингээд өсөлт нь болохоор өөр байдаг. Тийм. Тэгээд тэд нэр доллараар өгччихэд гэтэл хэрв энэ 218-ын 1-ийг яг зөв хэрэгэлсэн бол гэж байгаа. Тэгвэл тэд нар чинь тэр доллараар зээлээ өгөхгүй шүү дээ. Тэр чинь яг төгрөг болгож байгаа тэгээд өхөл асуудал байгаа. Өнөөдөр ингээд бас нэг фортуны байх үед чинь баахан мөнгө тараасан шүү дээ. Тэд нар чинь тэр долларыг чинь төгрөг болгоцсон шүү дээ. Тэгсэн тийм. Төгрөг болгочоод одоо ингээд баахан төрөө хохироогоод банкуудыг ингэж хэмжээд хөгжлийн банкнаас өгтөө шүү дээ. Энэ валют байгаа шүү дээ. Тэгэнгүүт нь төгрөгийн зээл болгож арилжааны банк нэг. Арилжааны банк нь авангуудаа цааш нь өгөх ёстой шүү дээ. Өгөхгүйгээр тэндээ солиод валют тулгаад өөрөөр хадгалчихж байгаа. Тэгээд өгөөрөө төгрөг юм уу эсвэл валютын зээл олгочоо. Эцсийн дүндээ материалын баялаг инфляцаар мөнгө хийгээд, ханшаар мөнгө хийгээд эдийн засаг хийх биш. Ерөөсөө одоо хүний тоглолт дээр зөвхөн хүний тоглолтын дээр байж байгаа учраас тэр дийлэнх би энэ нүүрсэн дэх дургу байхгүй. Яг гэхээр нөгөө баялаг бүтээхийн оронд зөвхөн нүүрсний амны төлөө бүгдээрээ зүтгэдэг. Энэ чинь хүн хөгжихгүй шүү дээ. Технологи эзэмшихгүй шүү дээ. Агал орчноо устгах баялгаа. Тэгээд тэгсэн чинь нөгөө энэ санхүүгээр чинь болно шүү дээ. Мөнгөтэй усад нь мөнгө хийж байгаа байхгүй. Тэрнээс энэ эдийн засаг өгч. Одоо манай хүн чинь бол үйлдвэр эрхэлсэн сайд байсан хүн тийм. Гэтэл яагаад тэр өнөөдөр Монголд байгаа санхүүгийн схемээр Монгол улсын эдийн засаг хөгжиж, үйлдвэрлэл хөгжих ямар ч боломж байхгүй. Зүгээр нэг мал нь өөрөө өсдөг учраас. Ямар сандаа манай би өөрөө 60 тэрбум болсон сая болчиход байна. 888 хөтөлбөр хэрэгжсэн санаж байгаа шүү дээ. Та ч гэсэн зөндөө ярьсан. Тэгэхээр чинь би өөрөө энэ бүтэхгүй, энэ хөтөлбөрөөр ямар үйлдвэр өндөхгүй. Энэ өөрөө санхүүгийн үндсэн систем нь буруу байна. Тэрийг одоо жишээ нь голом танкер 272 тэрбум төгрөг шууд шилж үзээ. Би бол энэний эсрэг зогсоод дийлэхгүй байна. Дээгүүрээ тохирцоо гэл. Тэгээ нөгөө зээл нь жил хагас олгогдохгүй. Лагс дутуу олгодон тэр хугацаанд юу байсан гэхээр валютын ханшуулсан. Ханшаар хийгээд валютын зөрөөн дээр нь хийгээд буцаа төлөхдөө тэр чинь ингэсгийг таачих. Зээлийн хүү өндөр байхад яаж одоо бизнесийн салбар зөв явах юм бэ? Мөнгө хүүлэхийг л хүн бодно шүү. Тийм биз. Тэр нь ашигтай байна шүү. За эдийн засгийн зөвлөлийг зогсоож байгаа юм бол мөнгө хөлт юм байна. Энийг зогсоох юм бол Монгол төр эдийн засаг хөгжнө гэж. Эцсийн дүнд. За баярлалаа та бүхэн. За баярлалаа. Бас сонсох байлгүй дээ тийм.